Аваа, энэ хотын сүмийн амьдралд ирж аваа. Таны бүхий л ажиллагаануудыг бид нар сайн ба амен гэж хэлж байна. Бүгд сайн ба амен. Бид нар алхаж явж үцээгүй замаа сонгосон. Энэ зам дээр бидний гих юу ч байхгүй. Энэ зам дээр бидний таньдаг зүйл гэж байхгүй. Тэнтгийн бүхий л модон түрэн баяр
баярлан ашгирахтон учир нь эзэн Яаковыг аврав. Израильд тэр өөрийн алдрыг харуулж байна. Чамайг ихэнх хөвлөгөөс гаргасан нэгэн чиний аврагч эзэн үүнийг айлтж байна. Би бүх юмсыг бүтээгч эзэн. Би өөрөө Тэнгэрийг сунгаж дэлхийг ганцаараа дэлгэсэн. Тэрнтэй хинч хамтраагүй. Тэр хамтрах тийм хамтрагч байгаагүй. Би хуурамч шизүүлэгчдийн тэмдгийг нурааж төлөгчдийг муухай муухгүй болгож мэрэгдийн ухааныг устдан тэдний мэдлэгийг мунхаглал болгоно. Тэр өөрийн боолуудын үгийг батлана. Илч нарынхаа зориглыг гүйцэтгэнэ. Би Иерусалим тандан чи оршин сүгчдтэй болно. Иудагийн хотуудад та нарыг босгох болно гэсэн. Нуранг балгаснуудыг нь би дахин босгоно. Би тэнгисийн усан тандан хатагтон би та нарын голуудыг ширгэнэ гэж айлдсан. Би Кориш тандан тэр миний хончин миний бүх хүслийг тэр гүйцэтгэн гэв. Тэр Иерусалим тандан чи босгоно. Мөн өөрийнхөө сүм тандан чиний суйрн тавигдана гэж айлдана. Халелуя. Тийм ээ аава. Үнэхээр та итгэдэггүй ертөнцид өөрийнхөө сүм чуулган бас өөрийнхөө хүмүүсийн дотор ажиллаж байгаа бид нар өнөөдөр харж байна. Тийм ээ аава. Бүгд таныг таньдаггүй байх нь хамаагүй. Чи намайг мэдгүй ч би чамайг таньна гэж та Кориш хэлсэн. Чи намайг мэдгүй ч би чамайг нэрээр чинь дуудсан. Би чамайг гаргаж авсан. Би өөрийнхөө төлөвлөгөөний төлөө, өөрийнхөө хүмүүсийн төлөө, өөрийнхөө ард түмний төлөө, өөрийн хаант улсын төлөө. Кориш би чамайг босгосон гэж тэр Кориш хандан үгээ хэлсэн. Тэр сумын гадна талд ажлаа хийж байна ах дүүсээ. Бидний бурхан сумын гадна ажлаа хийж байна. Бидний нийгэмд ажлаа хийж байна. Бидний бодож санаж байгаагүй хэмжээгээр тэр ажилласаар байна. Тэрээр өөрийн коришуудыг басгаж ирж байна. Өөрийнхөө басгасан хүмүүсийн аманд өөрийнхөө үгийг хийж байна. Тэр өөрийнхөө үндэсмэлөө харж ярьж байна. Өөрийнхөө ариун ард түмнийг би чамайг барьж байгуулах болно гэж хэлж байна. Тэр хотын сүмд хандаж чиний суйрыг би тамина гэж хэлж байна. Чиний суйрыг би тавих болно. О тийм ээ аава. Тийм ээ. Та яг ингэж ажиллаж байгаа. Гайхалтай ажлуудаа хийж байна. Зөвхөн сүм дотор тэр оршдог мэт ойлгогддог хуучин ойлголтууд нь нурж унж байна. Нурж унах болно. Үнэхээр сүм дотор, сүм дотор, сүм сүмийн гадаа гэсэн ойлголт алга болно. Яагаад гэвэл үнэхээр хот бүхэлдээ сүмийн үүдэн дээр ирэх тэр өдөр ирж авна. Оо бурхан та хаасайгүй оршиж, хаасайгүй ажлаа хийж, хаасайгүй төлөлд дээрх мэтлэрээ өөрийн хүслийг гүйцэлтүүлж, өөрийн хаанчлалыг тэлж байгааг бид нар харж байна. Бидний зүрх сэтгэл дотор суйруудаа барьж байгааг харж байна. Өөрийнхөө сүм дотор суйруудаа барьж байна. Тийм ээ аа. Танда баярлаа. Мөнхийн эцэг минь ээ. Хотын сүм, энэ сүм дотор ирсэн хүмүүс бид бол таны хаанчлал бууж ирэх суйр. Тийм учраас бид нар таны хаанчлалыг даах хэмжээний хүчтэй байх ёстой. Бид нар даах хэмжээний сэтгэлгээтэй байх ёстой. Бид нар үнэхээр даацтай нэгнүүд байх ёстой. Тийм учраас та бидний дотор ажиллахгүйгээд яах юм бэ? Бид нар таныг дотор ажилуулахгүйгээд хайчих юм бэ? Бид нэгэн тийм замыг сонгосон. Бид нар энэ замаар тантай хамт баяр хөөртэйгээр алхах болно. Халелуя, халелуя. Энэ зам бол бидний хүслийн зам биш. Харин таны хүслийн зам. Энэ бидний шаарддаг
зүйлсийг өгдөг газар биш. Харин таны шаардлагыг хэрэгжүүлдэг газар юм аа. Энэ зам тийм л байх болно. Энэ зам хэдийн нарийнхан ч аюулгүй. Энэ зам хичнээн нарийн хавчиг заримдаа унмаар юм шиг харагдаж байсан ч тэнэг хүн ч энэ замыг орхиж чадахгүй тийм энгийн байх болно. Тийм хүчтэй байх болно. Тийм аюулгүй байх болно. Яагаад бурхан өөрөө тийм юм аа. Hallelujah, hallelujah, hallelujah. Баярлалаа. Өнөө өглөө та бидний хувь хүнийг бүрийн залбирлыг сонссон. Хувь хүнийг бүрийн амьдрал шийдэх ёстой асуудал гэж байгаа. Мөнх аа, үнэхээр та биднийг энэ замаараа дагуулахын тулд, авч явахын тулд, надтай байхад чи ямар ч аюулгүй гэдгийг мэдүүлэхин тулд та бидний амьдралаас сайн сайхнаа нуухгүй. Тантай хамт амьдрах нь найдвартай юм аа. Энд ямар ч айх, эргэлзэг, хардаж сэжиглэх зүйл байхгүй гэдгийг та харуулах учраас та бидний залбирлыг сонсон аа. Та хэлсэн хэрэг та нар үр хүүхдтэй хамгийн сайныг хүсдэг юм бол би эцгүүдийн эцэг би түүнээс ч илүү давуу хийхийг хүсдэг юм аа гэж. Бидний эцэг эхүүд бидний хэрэгцээг хангах зүйлсийг өгдөг бол харин эцгүүдийн маань эцэг болох тэр тэнгэрлэг аав бид нарт зөвхөн хэрэгцээг юм төдийгөө өөрийнхөө хаанчлалыг өгөхөр санаа шулуудсан юм аа. Өө бурхан минь ээ. Есүс хэлсэн үнэхээр та нар бүх дэлхийг олж авсан ч хэрэг би байхгүй бол хоосон байх болно. Харин намайг олоод авсан бол бүх юм байхгүй байсан ч чи дүүргэдэх болно гэж. Тэр нууц руу бид нар нэвтэрж орох болно. Энэ ямар учиртай нууц болохыг бид нар мэдэх болно. Хүн яагаад зөвхөн талхаар хаолддгүй болохыг бид нар мэдэх болно. Хүн яагаад зөвхөн талх хэдэд цадаад болчихдгүй юм бэ гэдгийг бид нар мэдэх болно. Бидний аим аимсгал бүхий л юмс мэн яагаад түүнтэй тийм амар холбоотой байдгийг бид нар мэдэх болно. Энийг мэдхгүйгээр энэ нарийнхан замаар, энэ аюулгүй нарийнхан, энэ сайхан замаар алхах зориг бидэнд байхгүй байх болно. Хайр таваа өнөө өглөө бид нар таныгаа магтаж, бид нар таныгаа хүндэлж, биширж, та хэн болохыг танд тунхаглаж байна. Бүх алдар, бүх магтаал, бүх эрх мэдэл хийгээд, туйлын дээд эрх мэдэл нь танд орших болтугай. Өнгөрсөн одоо ирээдүйн үе бүхлээрээ танд орших болтугай. Бүхий л нийгэм, бүхий л ирж очисон цагуд бүгд танд байх болтугай аваа. Тэгээд та алдарших болтугай. Таны хүсэл биелэх болтугай, таны хаанчлал энэ газар ирэх болтугай. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен, амен, амен. Халлелуя. За, цөмөр суцгаая. Исая 44-ийг сахуула та нар ер нь уншаарэ. Их сайхан. Үнэхээр бурхан бол би химбэ гэдгээ биднэрт Исаягаар дамжуулаад маш тодорхой ойлгуулж өгсөн. Тэгэд сая бид нар уншсан штэ. Чи намайг мартаж болохгүй санаж байгаарэ гэж. Яква эдгэрийг санаж яваарэ гэж. Харин би бол чамайг мартахгүй. Санаж яваарэ гэдэг чинь бид нар мартдаг ертөнцид амьдраад байгаа байхгүй юу? Тийм учраас эдтэй санаж яваарэ. Миний хэн болохыг. Би Яаковыг хэн болгосныг санаж яваарэ Яаква. Харин Израилыг бол би хизээч мартахгүй. За бид нар өнөөдөр үргэлжлүүлнэ. Эцгүүдийн маань амьдрал, залбирал, хэрхэн бидний амьдралуудыг бий болгож. Бид нар үнэндээ бол маш том нууцын өчнөхөн хэсгээс л ярьж байгаа шүү дээ. Чухам яаж бүрэн утгаараа яаж ажиллаж ясныг мөнхийн уст очиод ойлгох байх л да. Нэг өөр хэмжүүрт орохоор л ойлгох байх. Түнс энийг бол бид нар хин хиний амьдрал, хиний залбирал ямар бүтцтэй яаж нийлээд өнөөдрийн та өтөрийн оршихуйг бий болгосныг таачлахын арга байхгүй штэ. Тэм учраас бардам хүмүүс дандаа л тэгж ярьдаг.
Би хийсэн ш. Бас л би бодож олсон. Чадах юм чинь. Бардан хүний бол шинж чанар юм шүү дээ. Би чадна. Би ойлгоч ш. Би тэнэг биш. А харин даруй хүн яадаг вэ гэхээр би санаж байна. Яагаад би энд явж ирснийг санаж байна. Энэ би ганцхан байгаагүй юм аа. Энд өөр хин нэгний амьдрал байсан, хин нэгний золиос байсан. Хүмүүс Христийн золиосыг аягүй сайн ярьдаг. Гэтэ хүмүүсийн өөрийнх нь төлөө золисон золилтыг бол ер нь их тоодгүй шүү дээ. Сонирн байгаа биз? Одоо Христ миний төлөө өгсөн гэвэл мэднэ. Оо тийм сойл, уйлна, майлна, боо юм болно. А харин хин нэгэн хүн миний төлөө амьдрсан юм аа. Намайг мэдхгүй ээж шүү дээ. Пуйлдыг аягүй сонирхолтой ишлэл бичсэн ба. Сайн хүний төлөө хин нэгэн хүн магадгүй үхэх бах уу? Яагдгүй сайн юм чинь. А харин бидний төлөө хин нэгэн үхэх үү? Үхэхгүй хаа? Яагдгүй бид нарт авахын байхгүй. Гэтэ бидний гимтэн байхад, өөрийнх нь дайсан байхад Христ бидний төлөө үхэж чадсан юм а гэж. Бид нар тийм ээ баярлаа. Би тантай дайсан байхад та миний төлөө үхсэн гэдэг. Харин таны төлөө хин нэгэн хүн амьдрсан, таны тэр залбиржсэн залбирж яхад та төрөөгүй ч байсан гэж болно шүү дээ. Тэгээ залбирч юмсыг төрүүлдэн шүү дээ. Юмсыг төрүүлнэ, хүмүүсийг төрүүлнэ. Тийм учраас бид нар энд маш нухацтай, доог тохуу, хайхрамжгүй байдалтай хандахгүй байхаас сэргийлэх хэрэгтэй байхгүй юу? Тэр утгаараа энэ их чухал зүйл. Тэгээд бид нар төрөч бидний сайд амьдрал ярьсан байгаа. Залбирч мөн амьдрал. Амьдарч чадсан хүний залбирал Тэнгэрийг нээдэг, Тэнгэрийг бас хаадаг. Амьдар чадаагүй Илия болоод залбирал нь ерөөсөө хүрдэггүй хүмүүсийн хоорондын ялгаа юу вэ гэхээр Илия шиг амьдраагүй л байгаа байхгүй. Бид нар бол амьдар чадна. Боломжгүй юм бол биш байхгүй юу? Бурхан тэгжэл хэлсэн ш. Илия биднээс юугаараа өөр юм бэ гэдэг юм. Тэр амьдарч байсан яг л хүний амьдралаа ш. Тэр нойл ордог байсан, тэг шээдэг байсан, тэ тэр иддэг байсан, үсдэг байсан, ядардаг байсан, айдаг, уйлдаг, залбирдаг, эргэлздэг, тэнэг бүх юм байсан байхгүй юу? Тэгтэл тэр нэг өөр маягаар амьдарчсан л байгаа байхгүй юу? Өнөөдөр бид нар эцгүүдийнхээ бидэнд үлдээсэн үлдээсээр байгаа илчлэлтүүдийн тухай ярилцах болно. Ойлголт болоод илчлэлтүүд. Үндэндээ бол энэ ном бүхэлдээ л тэдний бурхантай хамт алхаж явахтаа олж авсан эрдэнсийг л бичсэн байгаа шүү дээ. Хин нь юу гэж ойлгосон, хин яаж илчлэлтийг хүлээж авсан. Харин бурхан энэ ойлголт бол миний ойлголттой яг адилхан. Энэ бол надаас чамд илчлэгдсэн учраас би наанд ойлголтыг чинь энэ амийн номонд бичгээр шийдлээ гэж ийшээ оруулж ирсэн байхгүй юу. Тийм учраас бид нар энээс өөр Библиэд маш болгоомжтой ханддаг. Үндсэндээ энээс өөр юм байхгүй гэж бид итгэдэг хүмүүс байхгүй юу? А ертөнцийн үзэл юу гэдэг вэ гэхээр та нар битээ тэгж туушраа. Энээс өөр зөндөө сайн ном биш те гэдэг. Бид нар сайн номын тухай яриагүй. Бид нар нэг амийн тухай л ярьдаг учраас бид нар энэ номыг бидний амьдралын маань зааварчилгаа, бидний гарын авлага гэж итгэдэг үсттэй те. Энэ ном бүхлээрэ штэ. Давидын дуулал бүхлээрэ. Тэр бурхныг яаж харж ийсэн, яаж сүнсний ертөнц рүү те ороод яаж алхаж ийсэн, ямар тасарцсан үзэгдлүүдийг үзчихсэн бүгд тэрийг энэ дээр бичиж үлдээсэн. Дуулдаг нь дуулдгаараа, тэ шүлгэлдэг нь шүлгэлдгээрээ, сургаалт үгийг бичдэг нь бичдгээрээ, захтал нь захтлаараа, үйл явдлаараа ойлгосон нь үйл явдлаа л бичсэн баа. Тэр чигтээ. Тийм биз дээ. Тийм учраас өнөөдөр бидний итгэл үнэмшил маань тэдний илчлэлтэн дээр баригддаг байгаа хөөхгүй. Энэ бол цорын ганц үнэн гэж итгэдэг учраас. Би ярьжсэн тийм мэрэгэн ухаан, мэдлэг, ойлголтууд энэ гурван зүйл яаж ажилдгийг, ямар хэмжүүрээр ажилдгийг, ямар зорилгын дагуу ажилддаг тухай бид нар ярьжсэн. Сургаалт үгс бол тэр чигээрээ мэрэгэн ухаан хийгээд мэдлэг, ойлголтууд нь шижиралт, цалин цагаан мөнгнөөс илүү учраас чи тэрийг ирэн хайх ёстой гэж бидэнд хэлсэн байгаа тийм үү. Тэр нь ямар чухал ам, ямар юунаас ч илүү чухал гэдэг бидэнд хэлж өгсөн. Сургаалт үгс нам бүхэлдээ. Тэнэг байхын аюултай байдлыг бас хэлж гисэн тий. Тэгсэн чи яг эргүүлэнгүүт чинь дараагийн ном нь юу байдаг лээ? Сургаалт үгсээ. За тэнэг дээрээ. Сургаалт үгсийн дараагийн ном юу байдаг лээ? Намлагчийн үгс байдаг үстэй. Байсан штэ одоо байгаа үстэй. Байна.
Номлогчийн үгс бол Давидын хүү Соломоны бичсэн ном. Номлогчийн үгс номн дээр харин бид нар нэг юмыг ойлгож авна. Энэ номлогчийн үгс дээр болохоор мэрэгэн ухаан ойлголтууд мэдлэгийг хүлээж аваад түүгээр амьдрсан мунхаг тэнэг байж байгаа дуусан хоёр яг адилхан гэж хэлсэн ба. Сонимоод. Та нар итгэдэг хүмүүс тэгж ярьж байгааг сонссон уу? Та нар аягүй сайн ярьж байгаа юм аа үгүйсгдэг гэж. Бурхан хэлсэн зүйлээ үгүйсгэсэн болж байгаа хгүй эн чи. Сургаалт үгс дээр чи энэ гурыг олж авахгүй бол чи юу ч барьж чадахгүй. Чиний амьдрал зүгээр урсаал өнгөрнө. Чи хизээч зөв амьдарч чадахгүй. Тэр бол чиний аим. Мэргэн ухаан чиний аим. Тэгсэн чинь Соломон штэ, Давидын хүү Соломон. Соломон бурханаас юу гуйж ялаа? Мэргэн ухааныг. Соломон хаан болчоод бурханы өмнө очисон. За Соломоно чи юу гуймаар байна? Соломон би энэ олон ард түмнийг яаж удирдах авч явахаа мэдэхгүй учраас надад мэрэгэн ухаан хэрэгтэй байна гэсэн. Соломон тэр хэрэгтэй байсан уу хэрэгтэй? Хүмүүсийг аваа явж байгаа хүмүүс чинь өөрийнхөө амьдралын төлөө биш. Тэр хүмүүсийн амьдралын төлөө давхар хариуцлага үүрж байгаа учраас буруу, зөрүү, тэнэг байж болохгүй шүү дээ. Мангар байж болохгүй, мунхаг байж болохгүй, эсвэл зүгээр сайн хүн байж болохгүй, өрөвч зөөлөн байж болохгүй, эсвэл одоо ингээл уян налархай байж болохгүй, хүний юм ерөөсөө байж болохгүй. Тэгэхээр мэрэгэн ухааныг тэр өөх ёстой, өөх ёстой. Соломон буруу юм агуйсан юм уу? Үгүй, маш зөв юм агуйсан. Зүгээр л бид нар энэ хоёр номыг ингээд уншиж байхдаа бид нар юу нэг их нэг боддгоо ах уу? Аюу олон хүн номлогчийн үгс дээр бичигдсэн зүйлсийн дагуу амьдрах гэж оролддог. Яг л Библиэл дээр бичсэн бүх зүйлс зөв, нэрээ зөв. Гэтэ Библиэл дээр янз бүрийн хүмүүс бичсэн байдаг. Соломоны амьдрал яаж дууссныг бид нар мэднэ. Тэр мянган эмэгтэйтэй байсан. 300 хуйл ясны эхнэр. Та зөв 300 хуйл ясны эхнэртэй ингээд боддоо. 365 оногт та нэг эхнэртэй нэг л уулзна. 700 зүгээр л одоо тэрний дуртай үедээ дуудаж авчирдаг. Яаж л бол яаж хэргэлдэг тийм л татвар юмсэн байсан. Тийм амьдралаар амьдраад насварсан байхгүй юу? Тэгэд энэ номыг бичгтээ тэр ямар дүгнэлтэнд хүрсэн бэ гэхээр та нар энэ номлогчийн үгсийг бас уншаарай заа юу. Энэ нам ба Соломон нөгөө мэрэгэн ухааныхаа амийг нь хайчихсан байгааг харж байгаа байхгүй юу? Бид нарт мэрэгэн ухаан хэрэгтэй. Та нар бодоорой заа юу. Та нэр үнэхээр туйлын мэрэгэн бэ? Яаж амьдрахаа мэддэг, хүмүүстэй яаж харьцахаа мэддэг. Гэхдээ Тэнгэрлэг мэрэгэн ухаантай. Ойлголтууд байна, мэдлэг байна, өнгөрсний мэдлэгч байна, ирж яваа зүйлэгч бурхан танд мэдүүлдэг бай. Гэтэл тэр таны амьдралаас алга болчвол та яг ийм юм бичээд тэгэл нас сурах болно. Ойлгож байна уу тий? Зүгээр л тэр байхгүй юу? Энэ номлогчийн үгсийг унших юм бол та тэрийг л олж харна. Амьдралдаа огт сэтгэл ханаагүй хүнийг та харна. Гэтэл энэ хүн бичиж байгаа шүү. Гүй надаа бүх юм байна тхүү. Бүх юм байна. Бүгд бүр химжээшгүй химжээгээрээ байна. Би яста хүний идээгүү гэдэж өмсөөгүүг өмсөж идлээгүү гэдэг. Би бүгдийг нь үзлээ. Гэтэл хов хоосон үнтэй яг адилхан юм биш ш. Яг ижилхэн хувь тавилан битэр та. Бүр тэр байтугай хүн адгуу сая ив ижилхэн хувь тавилантай гэж хүртэл тэр зүүрлсэн маш нас Соломон чинь. Харин эцгэн түнд юу гэж хэлсэн бэ гэхээр би чамаас нэг л юм гуй. Давид бол мэрэгэн ухааныг бурханаас гуйж байгаагүй л дээ. Харин Давид бол зүгээр л би яавал таныг зүрхийг таних байл гэдэг байсан. А хүүтэй хэлсэн. За чи би түүнийг яаж дагдаг байсан шиг л чи тэрнийг дагаарай л гэсэн баггүй юу? Бурхан ч гэсэн Соломонд хэрэг чи эцэгшгээ зүрхтэйгээр намайг дагах юм бол би чамайг ерөөсөө таслахгүй гэж хэлсэн. Өөрийнхөө оршихугаас таслахгүй. Та тэгвэл номлогчийн үгсийг уншаад үз. Тэр чигтээ урам хугаралт, гонсойлт, хов хоос. Үг нь үртэл бүх юм хов хоос. Хов яг салхи шиг. Зүгээр хоос. Тэгж хэлсэн ба. Өөрө тэгж амьдралаа дүгнсэн байгаа байхгүй.
өөрөөр хэлэх юм бол мэрэгэн ухаан мэдлэг ойлголтын дундаас тэр бүхний чинь одоо хамгийн зөв хэмжүүртэй, баланстай, зорилготой, учир жанцантайгаар нь авч явж идэг тэр нэгэн алга болчингууд одоо энэ мэрэгэн ухаан мэдлэг оюун чинь юу болж хувирсан бэ гэхээр зөв хүний ухаан болоод хувирсан. Гүн ухаан болж эхэлсэн. Тэгээд ингэж хэлсэн ааш. Ухаантай байвал та улам их зовдөг юм байна гэж хэлсэн ба. Утлааг юу та уншаад үзээрэй. Маш их ухаантай байлаа гэд юу нэмэгддгийм бэ? Шанал нэмэгддгийм бэ? Өөр юу ч нэмэгддэггүй юм байна. Та нар ухаантны зовлон гэж нам уншижсэн үгүй сонгодог зохиол л доо. Ухаантны зовлон гэж. Нэрээ хүн цаг цагийн 90-90-ний гүн ухаантнууд тэднэр жаргаж ирсэн үгүй хизээч үгүй. Яагаад гэвэл тэднэр хүний хардггүй харддаг байсан. Хүмүүсийн ойлгодгүйг ойлгодог байсан. Тэд нар хүмүүсийн сэтгэлгээнээс өөр сэтгэлгээгээр сэтгэдэг байсан учраас өөрсдийнх нь амьдарч байгаа үе нь тэднийг шаналгадаг байсан. Тийм олон байгааг байхгүй юу? Хар 1999 Аристотель байгаагүй шүү дээ. Сократ тийм олон байгааг байхгүй юу? Яагаад л ухаантай учраас? Соломон яг тэдний игнэнд орцсон байгаа байхгүй юу? Уул нь хаанчлын игнэнд Израилийн алтан хаанчлыг эхлүүлсэн хүн шүү дээ. Яг Израиль чинь яг үндсэндээ түүний хүүгээс эхлээл тэгэл хоёр хуваагдаж эхэлсэн шин. Израиль Юда болол тэгэл боолчлол дахиад хавчлаг руу орсон. Бурхан түүнд зүгээр нэг хэлэг байхгүй юу? Соломон чи намайг үнэхээр эцэг шигээ зүрхтэйгээр дагах юм бол. Би танд юу гэж хэлэх гээд байна гэхээр мэрэгэн ухаан мэдлэг оюун хэрэгтэй. Тэрэнгүүгээр бид нэр явахгүй. Гэтэ тэр бидэнд түнээс ч илүү хэрэгтэй. Тийм биз дээ. Тэр бидэнд хэрэг түүнтэй амьдрахыг сурах. Тантай л хамт амьдрах юмсан. Тантай хамт амьдрсаар байгаад л танд руугаа очих юмсан. Яа энийг яавал би түүнтэй хамт байхад бусад бүх зүйлс өгөгддөг байхгүй. Тийм учраас Соломоны амьдрал бол үнэндээ авья гэхнээ төч үлдэг байхгүй. Соломон мэрэгэн ухаантай байж тэгээ юу гэж? Тэр мэрэгэн ухаан дээр л бурхан сүмэ барээг байхгүй. Харин Христ дээр бол тэр барьсан. Соломон дээр бол барьяг. Бидний итгэлийн одоо үндсэн суурьуудыг Соломоны мэрэгэн ухаан дээр яагаад барьяг вэ? Яагаад гэвэл Соломон түүнгүүгээр амьдарч эхэлсэн байхгүй. Түүнгүүгээр амьдарсан хүний амьдрал дээр бид нар юу ч барьж болохгүй. Аюултай энэ бол. Харин зүгээр л түүнтэй амьдарч үз. Тэгэхээр би бодлоо. Түүнтэй амьдрах зүгээр итгэгч байх. А эсвэл зүгээр сүмд хамрагддаг байх. Бүгд ялгаатай. Харамсалтай. Уул нь ал бүгд түүнтэй амьдрахыг хүсдэг. Гэхдээ бүгд бид нар нэг хэвэнд биш шүү дээ. Гэхдээ тэгж хүссэн хүмүүс би юу вэ? Би. Энэ намч бидэнд харуулдаг, орчин үеч бидэнд харуулж байна, өнгөрсөн үеч бидэнд харуулж байна. Зөвхөн тэрнтэй л хамт амьдрах юмсан гэж бусад бүх зүйлсийг огоорсон тийм хүмүүс би. Тийм учраас ертөнц түүнтэй хамт амьдрах гэдгийг бас л дахиад барьж онготой тайлбарлаж ирсэн. А түүнтэй хамт амьдрах гэдэг нь бүгд ийм саарл, ийм таараар хийсэн одоо эр эмгүү, ийм палаж гэхэд цаашаа юу ч гэхэд тааш нэг тийм өмсөд олс бүслээд тэгээд зөвхөн түүнтэй хамт амьдарч байгаа дэлхийг харуулах юм байна гэсэн үзэл бодолтой хүмүүс ч гарч ирсэн. Эсвэл өөрийгөө аюух тарчлан зовоож яаж түүнтэй хамт байна. Ердөөсөө тийм биш. Бид нар зүгээр л түүнтэй хамт амьдрахыг хүсэх ёстой. Тэгээ амьдрж эхлэх ёстой. Хинч тэр амьдрал бол ийм бүтэцтэй, тийм тогтцтэй, ингэдэг, тэгдэг хүн бол хамгийн дээд нь тэдэн саяын хөрөнгөтэй байж ш түүнтэй хамт амьдрна. Тийм юм бол байхгүй байхгүй юу? Тэр ерөөс хамаагүй. Та бай. Юмтай ч юмгүй ч бай. Та түүнтэй л амьдрах ёстой. Тийм биз дээ. Тэр садаа болохгүй. Таны хоосон байгаа ч садаа болохгүй, хоолтой байгаа ч садаа болохгүй. А Соломонд бол садаа болсон. Би Соломоныг зүгээр яг ид баялаг хөөгөө явсан хүн гэж би бол боддгүй. Тэр бол дэндүү ухаантай хүн байхгүй юу? Яг ингээл хөрөнгөө арьжуулаад тэр л бол тийм хүн бол биш. Саул бол өөр хүн. А Соломон бол завл тийм хүн биш. Тэгтэл түүнд нэг юм байсан. Тийм учраас тэр эцсийн бүлэх тэгээд энд байна штэ. Бид нар бурхан яагаад сайн бэ гэж. Яагаад тэгвэл бурхан тэрэнд мэрэгэн ухаан мэдлэг ойлголтуудыг өгсөн шүү дээ. Гуйсан өгсөн тийм ээ. Бурхан бүр таалагдсан. Зөв шүү дээ. Чи ийм юм гуйдаг чинь туйлын зөв. Нэрэл чи яаж өөрийн ухаанаараа миний ард түмнийг авч явах вэ? Тийм учраас би чамд өгье. Харин би дээрэс нь чамд нэмэгдэл өгнө гэж тэр хэлсэн байхгүй юу?
Гэтэл тэр өөрийнх нь араас Давид шиг зүрхтэйгэр мөшгөхгүй байгаа тэр хараад тэр зүгээр өөрийгөө л татсан. Харин өгсөн зүйлээс нэг нь ч аваагүй. Тийм учраас бид нар тэр бол аюулгүй бурхан байхгүй. Тэр үнэхээр аюулгүй одоо аюулгүй ертөнц гэж байдаг бол түүний хаанчлал аюул байхгүй. Бид нар тэгдэж оо би тэгсэн чинь тэр надаас тэрийг авчиж. Хөөе бид нар тийм ачин өлөв долоо хийсэн харамч хахир хүмүүс ээ. Бид нар бол тэгдэг хүмүүс байхгүй хүн гэдэг утгаараа. Би яагаад чамд нэг тийм өгсөн шүү дээ. Чи тэрийгэр яасан бэ гээд. Мартахгүй ерөөс юу өгснөө ерөөс мартачихгүй байгаа байхгүй. Харин бурхан те Соломоныг хараад зүгээр л өөрийгөө авсан харин өгсөн бэлгэндээ гар хүрээгүй. Тэгээ чи надгүйгээр наад бэлэгч нь ямар үнцэнтэй болохыг чин харъя гээл зүгээр өөрийгөө авцсан байхгүй. Тэгээ Соломон юу гэж хэлсэн бэ гэхээр тэнэг байсан ч адилхан заяо. Туйлын мэрэгэн байсан ч адилхан. Бүгд хов хоос яг салхи шиг. Ийм л дүгнэлтэнд төрсэн байгаа шүү. Бидний зарим нь бодох байх л да ёо. Соломон шиг баян болчихвол би л ав тэгж хэлэхгүй гэж. Гэхдээ бид нар өсөх хэрэгтэй, бид нар том болох хэрэгтэй. Яа тэгвэл хин хизээ юу гэж хэлэхээ баг мэдэхгүй шүү дээ. Зүгээр л хараад ярих бол амархан шүү дээ, тийм биз дээ. Хараад ярих бол би л ав тэгхгүй, би эсвэл ухж байсан ч тэгхгүй. Петр ч гэсэндээ эсвэл Петр бүр 30-40 жилийн дараа цавдлагдах Христэд тэгж хэлээгүй байхгүй юу? Юурээс өнөө маргаашгүй цавдлагдах гэж байгаа Христэд хэлсэн шүү дээ. Гүй эсвэл би ухчихсэн ч урахгүй гэж маргааш үрээр нь урагцл зогсчихсэн байхгүй юу? Тэгэхээр эцгүүд бидэнд илчлэлтүүд, ойлголтууд, мэдлгүүдийг өгсөн. Яагаад? Яг л тэд нар түүнтэй хамт алхдаг байсан. Тэд нар хамт амьдардаг байсан. Бурхны генералууд гэдэг номыг уншиж хахад тэрнтэй хамт амьдарч маш хүчрхэгжиж байсан аа. Ямар нэгэн тодорхой шалтгааны улмаас түүнийг орхисон хүмүүс бас байдаг. Маш гонигтай амьдрал нь дууссан. Тэд нар одоо юу гэж ямар гэж номлогч үгс бичих гэсэн би хэлж мэдэхгүй л дээ. Гэхдээ тэд нарт өгсөн юм аа бурхан ерөөс эргүүлж аваагүй. Энэ л бидэнд гай болоод байгаа байхгүй юу? Бид нар бодохдоо ямар сони энэ айгуу сони юм шүү дээ. Тэгээ яагаад бурханы ивэл ерөөл тослогоо энэ хүний амьдрал байгаад идэм болоо гэж бид нар тэгж боддог. Тэр өгсөн юм чи авахгүй байгаа байхгүй юу? Тийм сайн бурхан байгаа байхгүй юу? Тийм ухаантай байгаа байхгүй юу? Зүгээр ганцхан би л ухаантай байчихвал болчиход байгаа байхгүй юу? Тэр надад энийг өгсөн. Тэгэхээр би өгсөн юм ээ наваа түүнгүүгээр амьдрах эсвэл түүнтэй хамт амьдрах. Ийм сонголт бидэнд ирсэн байгаа. Эцгүүд бидэнд илчлэлтүүдийг бас ойлголтуудыг өгсөн. Бидэнд ямар үзэгдлүүдийг үзэж юу харж байсан юм? Пуйл гэхэд пуйлын бүх загтлууд сүм яаж баригдах ёстой юм, сүмийн итгэгч нар ямар байх ёстой юм, ба бэгүү бидэнд заагаад өгсөн байгаа. Итгэдэг нь яах ёстой, итгэдэггүй нь яах ёстой, итгэдэггүй хүмүүстэй яаж харьцах ёстой юм бид нар. Бүгдийг бидэнд хэлж өгсөн тэр чинь яагаад гэвэл сүнсний ажиллагаа түүний дотор явж байгаа учраас ойлголтуудаа авсан байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар одоо Библийн уншлага хийх гэж байгаа шүү дээ. Библийн уншлага гинөө одоо юм итгэхгүй. Лекц гин үү, сонин уншлаг гин үү, бөөмөд. Юу бөөмөд? Та юу л гэж нэрлэмээр байна? Нэг л тийм нэр. Бид нар Библийг уншаад ойлгодгоо маш том шалтгаан бол ойлголт байдгүй учраас. Та нар итгэдэг хүмүүс ингээд Библийг уншдаг шүү дээ, тий. Тэр хүмүүс та нарт хэлдэг шүү. Хэмэдэггүй зүс нэг л алж чадсан. Тэгэл алаа л хүү стемтэрсэн л гэхийн танаа бурхан чи яасан ч амар юм те. Яг тэд нар тэгж байгаа. Яг л ямар ч ойлголт байхгүй байхгүй. А итгэлээ бид нар. Бид нар итгээд Библийг уншсан. Библи сайхан байсан тий? Үнэхээр гоё. Одоо ч одоо бол их сонин сайхан байгаа. Тэр үед бол их сайхан байсан. Яа тэгэл үу өстө нэрээ ой надад бичсэн цагтал шүү дээ. Тэгэхэд бас бидний ойлголт өөр байсан. Надад бичсэн цагтал миний төлөө өгсөн намайг л хайрладаг. Би ил түн чухал. Бүх юм би төвтэй тий? Өстө надтай л ярьдаг бурхан намайг л өрөөдөг. Тэр л ойлголтоороо бид нар энийг уншижсэн. Тэр бол итгэдэггүй хүний ойлголтоос арай дөнгөр. Тийм үстэ арай л дүнгүү штэ бид нар тэр үдчээсээ бурхнаа хамгаалаад л штэ нэр тэгэл штэ би таныг хамгаалдаг шиг та намайг дандаа хамгаалдаг дандаа цааш та хамгаал бүх юм би айгуу чухал тэгэл сүмдэр очисон чигэл би ямар их библи уншиж байгаагаа яриад би ямар амар ойлгоод байгаагаа яриад ойлголт маань өөр байсан харин хаанчлын ойлголт одоо бид нар энэ номыг бараг л шинээр уншиж чаш таньнэ бараг цоо шин ном байгаахгүй. Би хизээч урдэн те сургаалт үгс ингэж ярьснаа номлогчийн үгс ингэж тэнэгтэн гэж бодоагүй л байхгүй юу. Бүгдээрээ зөв. Оо
өстэй яг үнэн өстэй нэрэ Малайзд очсон чинь өстэй нэрэ намлагчийн үгсийг ярьдаг юм да гэсэн чинь юу гэж ярьсан бэ гэсэн чинь Төрх хийгээд үхэх цаг байдаг юм байна, тариалга хийгээд тарснаа хураах цаг байдаг юм байна, алах ангаах цаг байдаг юм байна, нураах босгох цаг, уйлах инээх гашуудах бүжиглэх цаг байдаг юм байна, чулууг нэг шиддэг байхад буцаага хураадаг цаг байдаг юм байна гэж бид нэр өти яг үнэ миний бурхаст амар үнэ хэлчихэ. Нэрэл амьдрал чинь алах ирэнтээс өнөөдөр амар үхмээр болоод маргааш сэхмээр болоод яа сэхэж явж яснаа буцаж үхэл гэснээ босож амьлаа гэж бид нар тэгж боддог байсан бохгүй. Би бурхан ингэж яриагүй Соломон ингэж ойлгосон гэдэг бид нар ойлгоогүй л явсан мэддэг. Бид нарт хаанчлын ойлголт байгааг байхгүй. Харин өнөөдөр хаанчлын ойлголт бидэнд юу гэж хэлж байгаа вэ? Ой ой наад чи би биш ээ. Соломон яг хүний гүн ухаан болцсон учраас Соломон амьдралыг яг ингэж хардаг болсон. Соломоны хувьд бол бүх юм уйтгартай болсон. Аа угаасаа нэг нь сэхэл, нэг нь унаал, сэхдэг цаг байхад хүний амьдрал бол тийм шүү дээ. Хаанчлал бол тийм биш. Хаанчлал нь болохоор алдраас алдрал. Хаанчлын замыг нэг хараадах. 1-р Петр 1-р Петр. Биш 2-р Петр. 2-р Петрийн 1-р бүлэг. Петр бол ингэж үчээг байхгүй юу? Номлогчийн үгс шиг. Ооса сүнсээр хүчрэхчих цаг, тэгсээ сүнсээр унах цаг гэж бас бидэнд байна шүү. Ард түмэн энэ гэж бичээгүү. Харин тэр юу гэж хэлсэн гэж? Яг энэ хүү шалтгааны улмаас та нар бүхий л хичээл зүтгэлээр итгэл дээрээ сайн давуу байдлыг. Сайн давуу байдал дээр мэдлэгийг. Мэдлэг дээр өөрийгөө захирах байдлыг. Өөрийгөө захирах байдал дээр төвчээрийг. Төвчээр дээрээ сүсгэлийг. Сүсгэлийг гэдэг нь англи хэл дээр бурханлаг байдлыг гэж байгаа юм. Бурханлаг байдал дээр ахтүсэг инэрлийг. Ахтүсэг инэрэл дээр хайрыг хамтдаг. Ингээл өсөөл яваад байгаа юм шигтэй. Оо бист лаг итгэдэг болсон. Ингээл болоо амар сайхандаа жаргая гэж хэлээгүй байхгүй. Аа тийм үү. Чамд ийм юм бий болсон уу? Дараагийнх руу наах. Аа энийг авцсан уу? Тэгвэл дараагийнх руу. Дандаа ингээд дэвшсэн юм харагдаж байгаа байхгүй. Түүнээс Соломон шиг ерөөсөө бичээгүй шүүд. Аа тэгдэ. Нэг үечээс бурхан бурхан сүм мөм гээл тагтэ. Тэгжээснэ болтэ. Энэнд бурхан буруугүй. Энэ зүгээр би эсвэл хүн буруутай. Тэм учраас бид нэр Библийг уншихтаа болгоомжтой бас огт өөр ойлголттойгоор унших хэрэгтэй. Ойлголт байвал танд илчлэлт ирнэ. Ойлгохгүй огт ойлгохгүй хүнд юу илчлэгдэх юм бэ? Тэгм учраас Филиппасэр хэлжсэн шүү дээ ойлголт илчтэй хоёр өөр хэмжигдэхүүн байд юма гэж. Ойлгож яана гэдэг чинь юм илчлэгдэж яана гэсэн үг биш. Тэгм учраас надад жилд нэг юм уу хоёр илчлэлтэй хад хангалттай гэж Филиппасэр хэлжсэн. Яагаад гэвэл илчлэлт бол дэндүү агуу байхгүй юу? Дэндүү нүсэр заяо. Өдөр болгон илчлэлт авбал та бүр зүгээр үхнэ. Илчлэлт яагаад гэвэл биднийг үхүүлдэг. Чи надтай хамт явах эсхийг нь шийдэж өгдөг. Би энэ хിവэрэ байх уугүй юу гэдэг нь надад шийдэж өгдөг. Тэр зүгээр илчлэлт бол яг үндсэндээ бараг л загалмай болчихж байгаа хэрэг зарим үний хувьд. Тэнт чинь үхэж байгаа юм, тэнт чээс тоо. Миний бүх бодож исэн бүх юм оронгороо эргэнэ. Би ингэж бодож исэн бол тэг бүгдээрээ эсрэгээрээ эргэнэ. Илчлэлт бол дэндүү даацтай, дэндүү далаацтай. А харин бид нар ойлголтын дотор хөгжих тусмаа илчлэлтийг хүлээж авах чадвартай болж ирсэн. Дааж чадна бид нар. Тэр илчлэлтийг ойлгож чадна бүр тэгж ярих юм бол. Хүмүүс тэгдэж бид нар яаж хуучин одоо яаж төрдөг байсан бэхэр. Мэдээгүй эзэн надад ингээд амар тийм ингээд мэлисэн цагаан юм. Дээр нэг хар цэг ингээд үзүүлсэн. Тэр одоо юу вэ? Тэр би сайн мэдэхгүй байна. Илчлэлт энэ бол биш. Энэ үзэгдэлж яаж байгааг би мэдэхгүй байна. Яа тэгвэл магадгүй бурхан тэрэнд нэг тийм онсох тавьсан байж болно. Гэтэ энэ бол илчлэлт бол биш. Илчлэлт бол юм илчлэхийг хэлж байгаа шүү дээ. Айгуу тодор. Та тэгж бодоагүй байтал парк илчлэгдхийг хэлж байгаа байхгүй. Түс үл үзэгдэх онсох биш. Үзэгдэл чинь дустай болчихж байгаа байхгүй юу? Одоо цөмөр харъя л да. За хаанаас ч яхав дээ. Хаан л бол хаан. Бидний өвөг дээдсүч дэндүү илчлэлттэй ард түмэн байсан байгаа байхгүй юу? Зүгээр саяын бидний уншсан Исаи а би та нарт нэг гоё юмыг олж игээ. Исаия 40 Ате 45. Би энийг саяхан уншиж хагаад ёо. Үнэхээр надад бол их сонин санагдсан. Исаия 45:15. За болил та 14-өөс уншия.
эзэн ингэж айлтж байна. Египтийн бүтээгдэхүүн, Кушин 8, өндөр биетэй Сабианчууд чам дээр ирж чинийх болно. Тэд чиний араас явж гинчтэйгээ ирж чамд бүх юм өргөж, үнэхээр бурхан чамтай хамт байна, өөр байхгүй. Өөр бурхан байхгүй гэцгээж хүлийн зөвшөөрөх нь. Израилийн бурхан аврагч минь ээ гэчээд энд ингэж хэлсэн ба. Үнэхээр та өөрийгөө нуудаг бурхан юм а гэж. Энэ Исаи номыг харах юм бол энэ номыг уншижсэн тэр үед израилчууд та бол байхгүй гэж хэлжсэн байхгүй юу? Өөрсдийнх нь үндэстэн дээр тохиолдож байгаа зүйлийн улмаас та бол байхгүй. А харин Исаиагаар дамжуулаад бурхан юу гэжсэн? Би бол байгаа. Гэхдээ би өөрийгөө нуудаг тодорхой цаг хугацаанд гэдгээ хэлсэн байхгүй. Тэгээд Исаиа тэрийг харж илтээ. Та нэр үнэхээр өөрийгөө нуудаг юм байна гэж. Исаиад бүр илчлэгдсэн байхгүй тэр чинь. Энд чинь хүн ойлгохооргүй юм юу байна? Та үнэхээр өөрийгөө нуудаг. Бидний амьдрал тэгтэл өстэй. Өнөөдөр үндэснийхээ нөхцөл байдлыг харъя. Бүх хүмүүс өнгөрсөн. Энэ монголчуудыг 5 хятад байгаа идцээ. Нэг галланд 2 одоо юу гэдэг? 2 Америк ингээ нийлээ сайхан гэрч байгаа идцэн 76 гишүүн монгол үндэснийг 76 хуваагаад ингээ зайлгцсан. Одоо тий энэ бүгд бодтоо явж байгаа юу л явж байгаа. Тэгж байгаа. Хүн болгон энэний төлөө эргэл төр. Гэтэ бид нар ягаад сүнсний ертөнцийн ямар нэг юмыг захираад байна гэдгийг алгасаад байна. Ягаад зөвхөн наагур өнгөц хараад байна? Бурхан өөрийнхөө корешуудыг босгож байгаа юу? Үгүй босгож л байгаа шүү дээ. Үгүй та харахгүй гэдэг нь байхгүй гэсэн үг биш шүү дээ. Тэгээд тэрийг бид нар яагаад тунхаглаж болдгүй юм бэ? Бидний хүүхдүүдийн цэцэрлэг дээр ч гэсэн кореш байж л байгаа шүү дээ. Бурханы ард түмэнд үйлчлэхээр зогсож байгаа кореш байгаа биз дээ. Сургуулиудад байгаа биз дээ. Имлгүүдэд байгаа шүү дээ. Тийм юм байхгүй бай. Бид хөдөөх нь юу хийж чадах юм бэ? Юу руу орч чадах юм? Хинтээ яаж холбогдох юм? Ингээд үндэстэн сонирн байдалд ороод мэдээж үндэстэн гэдэг нь та биднээс бүрдэж байгаа учраас бид бүхний амьдрал ороо босгаа болоод яах нь мэддэгтгэн байгаа тэлэнгүүд бид нар бурхан байгаа эсхийг асууж эхэлнэ. Та байгаа бол яагаад? Яагаад вэ тэр байхаараа л их гоё байх юм байна л да ингээд. Тэр байхаараа л ингээд бүх юм айгуу гоё болоод ингээд цэцгэлэл навчлаа л ингээд ерөөсөд Монгол ерөөсөө өвөл болохон байгаа л байнгын гоё дулаан болоод хаяа бороо цас оруулангүй жоохон цас шидэж өгөө. Ингээд бүх юм бидний хүслээр байв сай бид нар бурхан та бол байна. Үнэхээр аргагүй л оршиж ин та. Харин Исаия тэгж боддог байсан хэсгийг би мэдэхгүй. Зүгээр Исаиалаа биш үзүүлж явахдаа юу гэсэн бэхэд үтийн биш юм бэ. Цаа чи нуугдчих. Байна. Тэгтээ нуугдчих. Өөрийн зорилгын дагуу шүү дээ тэр нуугдчих тоглож байгаа юм биш. Зорилгод хүсэл төлөвлөгөөнийхөө дагуу тэр үндэстэнд энд яригадаг амлалтууд хэрэгжсэн байхын тулд тэр өөр. Тэм учраас таны амьдралд ямар нэг юм болохгүй байна гэдэг нь тэр алга болсон ч гэсэн үг биш. Тэр яасан ч гэсэн үг биш. Оо за, бурхан нуугдчих гэж та бити бод. Нуугдсан бол тэр нуугдсан хэсгийг нь олж мэд. Нуугдсан ч хамаагүй. Тэр ямар нэгэн зориг байгаа. Тэм учраас би танд хэлээд байгаа байхгүй. Аюулгүй. Энд аюул байхгүй. Бид нэр алдахгүй. Одоо ямар нэгэн аюул байхгүй. Яа тэгэл тэр яач ч ажиллаж ийж болох учраас. Тэм учраас Исаия бидэнд энийг хэлсэн багш. Исаия аяйгуу тод харсан багш. Тэр үед Египт гэж хин, Куш гэж хин, Сабианчууд гэж хин. Израильчууд тэдний хажууд жинхэн гинчтэйг навширж ийсэн багхгүй. Израильчууд гинчтэй байсан ш, тэд нар биш. Израильчууд тэднэрт мөргөж байсан ш, тэд нар л тэдэнд биш. Исаия тэгсэн ч сүнсний ертөнцийг нэгэл дахиад орсон ч шал өөр зураг харж байгаа. Химэн тэгж илчлэлт рүү эцгүүдийн ирсэн илчлэлтийг би цааш нь үргэлжлүүлээ та гэж боддtiin бэ. Химэн тэгж хүсэж одоо түүнийг ирэлхийлтийн химэн ядаж тэн тэгж бид нар Библийг уншдtiin бэ. Тийм учраас бид нар зөмөр хамтдаас байгаа Библийг уншаа гэж яриад байгаа байхгүй. Надад ер нь хэдийн үеийн ойлголт яваад байна. Нөгөө Библийг унших одоо энэ юу Библийг унших залбирах магтан хөндлөх бурхантай хамт амьдрах ариун сүнс Есүс эдгээр чинь бүгдээрээ сүнслэг уул гэж нэрлэгдээд байгаа шүү дээ. Бурхны уул Сион бид нар тэн дээр эхэлж амьдарч сурах ёстой гэдэг байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл бид нар Библийг уншихдаа юу уншиж байгаагаа яаж байгаагаа мэддэг байх ёстой. Хаанчлалын шил зүүж байгаа бид нар уншдаг байх ёстой. Та биш дээ Библийг айгүй гомцсон сэтгэлээр уншаад үзээрэй. Бас тохирно.
сонирхолтой нь. Таны гомдолд хариулаа л энэ. Яг л гомдлоор ч л яриад байна. Их сонин штэ. Эсвэл та хста юу ч хийхээс буцахгүй түүний хайрласан гал халуун хайраар бариад аваад нэг уншаарай. Бас л их өөр байх болно. Гэтэ бидэн тийм эли балаа юм хэрэггүй байх. Бид нар зүгээр л сүнслэг зөв ойлголтууд хэрэгтэй байна. Тэр өгөгдөхү өгөгдөн. Яагаад? Яагаад бид нар тэгж амьдрсан хүмүүс байгаа учраас. Тэдний илчлэлтээр өнөөдөр бид нар өөрсдөө зогоож байгаа шүү дээ. Уул нь бид нар зогоохгүй улам баяжуулаад дараагийн үе рүү өгөх ёстой байхгүй юу? Бид нар өнөөдөр эцгүүд бидэнд яаж үйлчлэж яснаг ярьж байна. Дараад нь бид нар өөрсдөө яаж үйлчлэх юм бэ? Та эцгүүд ер нь бол яаж шүү дээ хүний үйлчлэл гэдэг чинь бүтэн 3 үеэ яг хамраад байгаа байхгүй юу? Өмнөх үеэ яг одоо үедээ яаж үйлчлж амьдарч байна? Мөн та одоо үедээ их сонин өмнөх үеийнхний золиос зориг амьдрал залбирал хамаг юм гүн ухаарч чадсан хүн энэ үедээ амьдарч чадна. Яагаад гэвэл тэр нь одоо тань руу урсаж орж ирж байна. Та тэрийг хүлээж авах зохистой. Одоо тэр үед нэг орслогоор ороход нэг пас пропуск хэрэгтэй гэдэг байсан шүү. Пропусктай хүмүүс орслогоор ордог гэсэн. Тэр шиг та пропусктай болсон байхгүй юу? Тань руу давхар илчлэлтүүд орж ирж байхад та тэрийг дараа үеийнх рүүгээ явуулах нь ямар чухал вэ гэдгийг өөрөө мэдэх учраас та дараа үеийн рүүгээ урсгаж чадна. Өчигдөр тэр олон улсын тэмцэн дээр тэр тайлбарлагч нь тэгжсэн шүү дээ. Оо манай төвшин баяр аврагстай үнэхээр улаан пэн юм бэлээ л дээ. Ямар мундаг яасан ийсэн. Гэтэ одоо яана энэ хүний хин залгах вэ? Яа энэ ст амар сэтгэл зовоо тэгжсэн мэт дээ. Та нар үзчихсэн мэт. Энэ ст айгүй хэцүү асуулт байна. Одоо энэ хүн ингээл олимпиад орно. Одоо нэг олимпиад л орох юм бэлээ шүү дээ. Тэгэл зодгоо та энэ хүний хин үргэлжлүүлэх гэж асуудал болж байна гэж байгаа шүү. Уу та хоёр өөхөд өнгөрөхөөр юу үлдээх вэ гэж асуудал болох хэрэгтэй байхгүй юу? Харин эцгүүдэд бол хангалттай талрах хэрэгтэй. Яг л хангалттай илчлэлтүүдийг бидэнд өгсөн. Бурхан үнэхээр баян учраас бидэнд өгсөн илчлэлтүүдийг бие хирээ барьж авах юм бол би цаашаага илчлэлтүүдийг наривжуулаад цаашаага өг боломжтой. Тийм учраас танд ойлголт хэрэгтэй. Тэгээд илчлэлт ирэх болно. Мэдлгүүд угаасаа танд өгөгдөх болно. Энэ бүгдээрээ нийлээ таны сүнслэг боловсрол болох үгээр сүнсний уулан дээр яаж амьдрахыг чинь зааж өгнө. Сүнсний уулан дээр амьдраас сурцсан хүн бол яах вэ? Угаасаа бүх уулуудын дээгүүр тохоогдсон уулан дээр та гараад ирж байгаа байхгүй юу? Бид нар яагаад энэ нийгэм дотор хөлөө алхаж, хөлөө нийлж одоо алхаж чаддгүй юм? Яагаад бид нар энэ дэлхий одоо энэ нийгэм одоо янз бүрийн ажилд ороход тэр итгэдэггүй хүмүүсийн тэр амар ааш араншин тэр амар бузар хандлага дотор бид нар яагаад тэгж их айдгийг яагаад бид нар нуугддгийг тэднээс яагаад үргэлж бид нар эсвэл ингэ сิจгэлдгийг цээрвдгийг бид нар яагаад тэнд дотор зүгээр амьдрч чаддгүй юм яагаад бид нар давуу гэдгээ ерөөсөн мэдэрч чаддгүй юм яагаад мэдрүүлч чаддгүй юм яагаад бид нар сүнсний уулан дээр ерөөсөн амьдрч чаддгүй байхгүй бид нар одоо бид нар түрүү өглөө ярэл бид нар залбирсан штэ Айгүй эвгүй байгаач хөгжимч байхгүй юу ч байхгүй тэгээд бүгдээ ингээд хой хойгоо хүслийг ингээд залбирмаар байдаг те уул нь бол та нар бол залбирх хүсэлтэй байгаа. Гэтэл ингээд чангаар ингээд залбирх гэхээр нэг ингээд өөрөө чангадуу хүртэл та сонсгоос сонин санагдаж байгаа шүү дээ. Энэ бүгд эвдрэх хэрэгтэй байхгүй юу? Яагаад гэвэл бид нар түүний өмнө ирж байна. Түүнээс хин нэгний хажууд сууж байгаа юм биш. Бид нар түүний өмнө ирж байна. Энэ л цагийг бид нар ашиглах хэрэгтэй. Бид нар өвчтэй байх та Залбирахад ямар хэцүү байдаг вэ? Мэдэндээ та нар. Залбирах ёстой гэдгээ мэддэг. Гэхдээ танд ямар ч чадал байхгүй. Маш их өвдөж байна би чинь. Харин яг тэр үед хин нэгэн хүн таны хажууд хурж ирэл хоёулаа хамт залбирвал та чадна. Тэгм учраас бид нар түрүүн суугаад залбирсан байхгүй. Харин явандаа зориг орсон, зүрхэлсэн өөрийнхөө бодол санаа юу хүсэж байгаагаа түнд илэрхийлж чаддаг бас. Та нар зөв өөрсдийнхөө байдлыг л хар. Би юу гэж итгэдэг вэ гэхээр хүн зүгээр энэ сүмээс гарч яваад бусад бүхэл цагт нь түүнтэй хамт амьдарч чаддаг л бол тэр хүнд ямар ч асуудал гарахгүй. Үнэхээрээ шүү нэрэ шүү. Ажил дээрээ тэр зөвхөцүүл чадна. Асуудал гарахгүй ч биш. Асуудал бол гарна зүгээр. Зүгээр л тэр асуудлуудыг янзалдаг нэгэн болж хувирч чадах байхгүй яг л өөртөө хэн байгааг тэр аюул сан нийтдэг хинтээ амьдарч байгаагаа мэддэг байхгүй
А харин тэрнтэй амьд одоо бидний асуудал хамгийн гол асуудал маань юу вэ гэхээр зэрэг тэрнтэй хамт амьдрна гэдгийг хэн яаж ойлгоод байна гэдэг чинь асуудал болоод байгаа байхгүй. Өглөө олон залбирхан тэрнтэй хамт амьдраад байгаа юм уу? Эцгүүд бидэнд л огт өөр илчлэлүүдийг өгдөг. Тэрнтэй хамт амьдрах нь юу вэ гэдгийг бидэнд харуулахтай их өөр юмыг өгдөг. Их өөр ойлголтуудыг өгдөг. Бид нар ингээм амьдралын зүгээр Давидыг харъя л. Давид байж тээ. Давидын илчлэлүүд бол хэвээр зөндөө шүү дээ. Та нар дуул намыг уншихад л илчлэлт ч байна, ойлголт ч байна, мэдлэг ч байна тэрэнд. Тэрийг хинбэ гэдгийг мэддэг мэдлэг Давидэд маш их байсан. Та бол үнэндээ л та зүгээр л тушаагаал тэгэл юмс явагддаг гэдэг би мэдэж авсан гэж байгаа. Тэгээд тэр амьдралынхаа хүнд хэцүү үеүүдэд тэр те та намайг хүнээр дарж яана гэдгийг би харж яана гэж хэлж байсан. Мэдгүй би яагаад байгаа юм бөө мэдээ дэлхий минь надад туслаач гэж дуулаагүй шүү дээ. Зүгээр л тэр намайг хүнээр дарж албаар дарж байна. Тэр намайг албаар дарддаг юмдор оруулсан байна. Миний бүх яс яг яарж байгаа юм шиг болжээ. Би өөртөө ингэж амьдрахаар дотоод төрсөн хүүхэд шиг нар үзэхгүй өөх минь яавда. Энэ бүгд чи яг юу юм яа? Үнэхээр түүний хэлбэржүүлэлт нь ямар хүнд болохыг тэр яс махандаа шингээж ойлгосон учраас бидэнд бичиж үлдээсэн баг. Давид бас бурхан гэж химбэ? Бурхан хүнээ томилж тослоход тэр хүн нь хэн болдгийг аюу сайн мэддэг юм байсан. Тэм учраас тэр Саултай хэзэж байлдаг байхгүй юу? Абсаломтай ч тэр байдгаа тэр байлдахыг эсэргүүцчихсэн шүү. Абсаломыг та нар битгий алаарэ гэж уужсэн байхгүй юу? Зөвхөн хүн учраас биш ш, тэр чинь илүү гүн юм ойлгодог хүн байхгүй юу? Бид нар ярьдаг ш, би заримдаа ингээ хинтээ ч ярихаар ингээ хүн ойлгохгүй маа. Битгий ярь заа юу, зүг санаа амар баяа. Тэгэл таны ойлгож байгаа ямыг ойлгох хүн гэж юу н ховор байхгүй юу? Айгүй ховор штэ. Заавал ойлгуулах гал ингээс зүгтгээл ойлгоогүүд нь гомдоол ямар хэрэг байна. Би бас сайхан ганцаараа ярьдэн штэ. Оо зүгээр оо ингээл зүгээр би илүү бусдаас ухаантай та биш аахгүй зүгээр та хоёр хоёрын амьдрал өөр бидний ойлгож авж байгаа хэмжүүрүүд маань өөр учраас тэрийг очиод нэг хүн тулгаж ярина гэдэг бол аюу аюултай байхгүй юу? Тийм биз дээ. Үнэхээр бурхан чамд илчлээгүү тэр хүнд илчилсэн байж болтой юм байгаа үстэ. Тэр дураараа л ажиглалтэй бурхан минь. Ажлаа дураараа хийх ёстой байхгүй. Тийм учраас Давид юу гэж хэлсэн бэ? Би Саул хаан уу энэ хүнд гар хүрхэнд чухам надаас хол вэ? Би хизээч энэ хүний эсрэг гар далахгүй. Би хизээч энэ хүнийг санаатайгаар устдахгүй. Би хизээч энэ бурхан намайг тосолсон. Бурхан намайг чи бол Израилийн хаан болно гэж хэлсэн. Надад Саул биш Самуэль хэлсэн. Гэхдээ надаас өмнө Саулыг тэр өөрөө тосолсон юм аа. Тийм учраас би гар хүрэхгүй. Бид нарт өнөөдөр ямар зан чанар хэрэгтэй байна гэхээр хүний ухаан, хүний одоо үзэл, хүний ятгалгаас бид нар үнэхээр ятгалыг ялгаж харж чаддаг байх ёстой. Хичнээн ухаантай санагдсан ч хичнээн зөв юм шиг харагдаж байсан ч гэсэн таны дотор байгуулцсан нэг юм байгаа шүү дээ. Та ингээ болиг хэрэвс болж олддоггүй ингээ дотор ч бүр байгуулад өгчихсөн. Бурхан хідээс хідэн оны хооронд байгуулсны та мэдэхгүй л дээ. Гэтэл байгуулад өгсөн. Тэр юмаа л хадгалж авч үлдэх. Энэ бас хэцүү шүү дээ. Бээч тэгэл ингээл яваал байхын тэгэл ингээсээр эдэлж амьдрал дууслаа чи ээ сувдаа чи 50 хүрч хараач өсчин цагаан яах вэ? Библи нэг сайхан үг хэлсэн бэлээ. Чичин цагаан болсон ч битээ санаа зов би чамаг аваа явна уу? Энэ гөгшрөд гөгшөрцөн үсэн цайцаа одоо би зөвхөн залуустай ажиллана гэдэг тэгж хилээгүү. Үсчин цайгаад буурал болсон ч би чамаага тээхэл болно. Яагаад гэвэл би чамааг төрүүлсэн. Тэр чинь их баригч юм биш үү? Эхийн эмнэлгээс би чамааг төрүүлж гаргасан гэхдээ их баригч мөн биз дээ. Би чамааг төрүүлж гаргасан. Тэгж ярих бол бүр буй болгосон заа юу? Тэгэж ярих юм бол буй болгоно гэдгээ шийдтсэн байсан юм. Тэгээ би гаргаж авсан чамайг. Тэгээ би чамайг тээж авсан. Тэгээ үсчин буурлахаар би хаях уу? Ёстой тийм хүн хүүхдэд хаяж болох ч би бол хаяхгүй шүү. Бидний сэтгэлийнээс өөр юм шиг та нар санагдахгүй байна. Бидний боддгоос аягүй өөр бурхан байгаа биз. Бид нар энийг мэднэ л дээ. Би өнөөдөр ч тааш юм яриагүй. Бид нар бүгд амен, халелуя уулаад стаяй хүн нэрэ төрсөн үрэ хайж байгаа тэр намаа хаяхгүй гинэ гэж баярлдаг. Гэтэ яг ингэж найдаж зүгээр л мальтоо гэд амьдрдгүү бид нар. Дүүрсгэрэг одоо та өөрөө л мэд.
та минь ямаар энэ та үнэхээр бүх хүслээ гүйцэлдвэл би үнэхээр өнөөдөр дахиад шийдэж байна. Тийм ээ, мэрэгэн ухаан гоё, мэдлэг үнэхээр тасархай, ойлголтууд бол үнэхээр чухал. Гэхдээ л таныг яаж гүйцэхдээ тантай хамт амьдрахыг би шийдэж байна. Надад айгүй олон зүйл хэрэгтэй. Надад ийм зүйл олоод авчулстай нарэ гэсэн юм байдаг ч гэсэн тэр хамаагүй. Би тэрийг яг одоо үнэхээр хамаагүй гэж хэлж байна. Харин тантай л амьдрах сурмаар байна. Зааж өгөөч. Би яавал тантай амьдрах вэ? Энэ бидэнд тунаж үлдэх хэрэгтэй байхгүй юу? Эцгүй тэгж амьдрсан учраас. Тийм учраас бурхан хэдийгээр Саулыг зайлуулна гэдгийг мэдчихсэн ч бурхан зайлуулна гэсэн болохоос Давид ачи зайлуулаатгаш натхагаа гэж хэлээг байхгүй. Тэр бол тэрний ажил гэдэг тэр аягүй сайн ойлгодог байсан. Бурхны тосолсон нэгэнд би гар хүрэхгүй. Саулыг тэр хараач ч байгаагүй. Тэр муулч ч байгаагүй. Тэр маш их хүндэлдэг байсан ш. Тийм учраас бурхан бол Давид руу үнэхээр татагддаг байсан байхгүй. Яг өөрийнх нь зүрх байгаад байгаа байхгүй тэнцээ нэг хүнд. ертөнцид дээр нэг хүний дотор л өөрийнх нь зүрх л цохилоод байна ш. Хар буруу санахгүй. Тэгэл үнэхээр гэтээ тэр Саулаас зугатах хэрэгтэй байсангүй л хэрэгтэй байсан. Оо би таныг хүндэлж байна аа. Та намайг хүндэлдэг сэтгэлтэй минь дүүжлээх гэх тэрэн дээр очиог байхгүй. Тэм учраас эцгүүд нь бидэнд гайхалтай илчлэлтүүдийг өгсөн. Би бодож исэн. Ямар илчлэлт? Нөл илчлэлт. Та зөв Библийг уншаад үз. Ром, Эфес, Филиппой, Тимот, Тит бүгдийг унш. Тань тэр танд эцгүүдийн чинь айлчлалтээр хүлээж авсан бүхний чинь танд бичиж өгсөн ба. Бид нар энийг илчлэлт гэж хэр хүлээж авдаг гэсэн сайн мэдэхгүй. Энэ ном бол зүгээр юу биш ээ. Христ чинь ухраас унш гэж өгсөн мэн мэгцэм чин биш. Мэдхгүй ээ. Би Христэд итгээл итгэсэн 99 оны би 99 он 98 оны 5 сард цөмд очиод би 1 жил явсны дараа итгэсэн хүн шүү дээ. Нүүч айгу ухаантай юм болохоор өөст цэгнээл, дүгнээл, шинжлээл, шинжсээр байтал нэг жил өнгөрдөг байгаа үү дээ. Айхтар ухаантай хүмүүс шинжлэн шүү дээ. Өөрийгөө ухаантай гэж бодсон бай. Буруу юмд явцсан байх. Тэгээ би нэг жилийн дараа итгэсэн. Харин итгэхдээ бол надад ямар ч яриа гараагүй байхгүй. Та бол бурхан, та юу хүснээ хийх учиртай нэгэн. Энэ нам бол таних, таны үг. Энэ нам бол би намайг зүгээр чи Христ чин сүмд явдаг учраас нэг юм том хар нам тэврээ яваад байгаарэ гэж өгөөгүй. Энэ нам бол миний айн амьдрал. Тэгэл ойлгоцсон. Тэгэл тийм учраас надад уншихад энэ ингээл яана одоо тий уншаагүй хин намайг яах вэ гэх юм юус байхгүй. Бидний эцгүүд та бид нарт хангалттай илчилтүүдийг үлдээсэн. Есүс өөрийнхөө 12 дагалдагчийн дотор хангалттай илчилтүүдийг үлдээсэн. Тэгм учраас бид нар тэр илчилтүүд дээр нь баригдаж босгогдож байгаа. Тэгм учраас та бүтэн сайдэр таныг яагаад энд ир гэдгийм бэ? Их сонидоо би одоо хүмүүсийн гайхаа л ээ. Яагаад хүмүүс Джонтон Дэвидийг сонсвол амарлаг? Гэхдээ манай суда пастор айгүй гоё номлолт ш. Гүйг үчи зүгээр сонсоол үзчих. Яагаад ингэж ярьдгийг би ойлгодгүй байхгүй. Илчлэлтэл ярьж байгаа ш бид нэр ойлголтуудаа ярьж гэн, илчлэлтийг ярьж гэн. Тэгээ би буруу юм ойлгоцсон байх вэ гэж тэрчээ чин шинжж гэн. Буруу юм хилээд өгцөн байх вэ гэж өөртөө хянж байна. Джонатан Дэвид ч тэгдэг гэж би итгэдэг. Аманда орсныг бураал ингээд байдаг хүн биш. Тэр хүнийг харахтаа сурж гэн бид нэр аа. Сүнсний маань өвөө ингэж амьдрдаг учраас ингэж ойлгодог юм байна. Юм их учиртай юм байна. Филиппа би тэгэхэр ойлгодог байхгүй. Филиппа астрыг бол дагнаа харин чамааг бол дагахгүй. Яагаад ийм юм болов? Энд тэгээ яага бурханд таалагдана гэж итгэдэг юм бол. Энэ боломжгүй шүү. Эцгүүдээс бидэнд өгчээсэн маш том үйлчлэл юу вэ гэхээр тэд нар өөрсдийнхөө зорилгын биш тэд нар өөрсдийнхөө дуудлагт дуулууртай байж чадчихсан байхгүй дуудсан дуудлагтаа дуулууртай байж чадсан за дуудлага маш гоё тодорхойлолт байдаг пуйлч хэлжсэн тэр биднийг дуудсан юм а гэж хин дуудсан тодорхой яах гэж дуудсан Хаанаас хаашин дуудсан? Харанхуй хаанчлаас өөрийн хайрт хүүгийн хаанчлал руу гэрлийн хаант улс руу биднийг дуудсан. Хаанаас гарч ирээ хаашаа орсноо бид нар мэдчихлээ. Хин дуудсныг бид нар мэдчихлээ. Хинээр дамжуулж, хүүгээрээ дамжуулж. Тэр эхлээд хүүгээ гаргаж ирэх ёстой байсан. Харин дараад нь хүүгийнхнээс олон дүү нар нь яг
Түүний ДНК-г тээсэн тэр дүү нар нь төрж гарч ирэх ёстой байсан. Тэр бол та бид нар. Тэм учраас бид Есүс бид нар нийтдээ нэг эцэгтэй. Дуудлага маань энэ аахгүй. Дээд дуудлага маань бурхны хүүгийн мөн чанар бидний дотроос илэрэн гарч ирээд бид нар хүүтэй хамт өв залгах. Энэ бидний хамгийн дээд дуудлага. Пастор, магтаал хүндлэх, медиа энэ ажил. Энэ ажил магтаал дээр магтаал үдирдэжсэн хүн маргааш нь медиа дээр ажиллаж болно. Чадвар нь байгаа л бол. Зарим сүн бүр огт итгэдэггүй хүмүүсийг ч медиа дээр ажилладаг, ажилуулдаг. Энэ дуудлага юм уу? Ажил. Харин дуудлага чинь тэр дээд дуудлага туйл өөрөө тэгж хэлсэн тийм үү? Бидний эцгүүд ч тэгж хэлдэг. Ерөөсөө л гэрлийн хаанчлал руу бид нар шилжүүлэгдсэн. Түүний хөвгүүд нь болцсон, цусаар нариусгагдсан учраас та нар энэндээ л зохистой амьдраач гэж Пөл бидэнд бичсэн мэттэй. Дуудлагандаа зохистой амьдраа. Тэр хүмүүс дуудлагтаа зохистой байсан. Тэд нар ажлаа маш сайн хийсэн баггүй юу? Тэд нар дуудлагтаа зохистой амьдарсан гэдэг чинь тэдний амьдрал нь явагдаж байна. Дээр нь Пөл ажлаа сайн хийсэн. Тэр өөрөө авралын зарч байсан, тэр багш байсан, тэр эцэг апостол байсан. Бүгдийн сайн хийсэн. Сайн мөс чанараар үйлчилсэн. Давид өөрийнхөө үеийнхэнд сайн мөс чанараар үйлчилсэн хүн мөн байхгүй юу? Хэрв тэд нар дуудлагадаа итгэмжтэй биш байсан бол айгүй хэцүү. Тийм биз дээ. Тэд нар тийм учраас хотын сүмийнхэн бид нар дуудлагыг тэгж ойлгохгүй. Пастрын дуудлагатай байна, багшийн дуудлагатай байна. Энэ ингээд би савтаг багш байхаар бурханд хүн хэрэгтэй мэрэгжил биш хүн. Та нар сургуулиудаар явж байгаа хүүхэн хөтлөө сургуульд өгж байгаа. Ямар сайхан чадварлаг яснаасаа төрснөө төрхөөсөө багш хүмүүсийг харснаа та. Тэгээ тэд нар дуудлага гэж мэдхгүй зүгээр л тэрэндээ дуртай хайртай. Тэд нар хүүхдүүгээр амьдрч чадахгүй. Тэд нар зөвхөн хүүхдэд юм заадаг биш шүү дээ. Бүр тэр хүүхдүүдийг бүр тэр хүүхдэд өөрийгөө шингээж өгдөг шүү дээ тийм биз дээ. Харин бидний дуудлага бол бид нар гэрлийн хүүхэд бид нар Христтэй ахトゥс бид нар түүний мөн чанар надад байгаа бидний эцэг биднийг төрүүлсэн хаанаас хаашаага яаж амьдрахын тулд хаанчлахын тулд өөртөө нүвгүүд хаанчлах шүү дээ өөр хин хаанчлах юм бэ энэ бидний дээд дуудлага харин бидний өмнө амьдарч явсан бүх хүмүүс энэ дуудлаганд за бүх гэж би мэдэхгүй зарим нь яасны бөгөөд гэтээ хичнээн олон сайн эцгүүд өвг дээдсүүд маань энэ дуудлагынхаа төлөө ямар ч өртөг төлөхөөс буцахгүйгээр амьдарч ирж чадсан бай. Тийм учраас та бүхэн энэ боломжтой байхгүй. Иврэ 11-ийг таван шал та. Бидэнд ийм том гэрчлэлийн агуу үүл байгаа шүү дээ. Иннээс хаашаа болтох юм бэ? Иннээс хаашаа зүгтах юм бэ? Зүгээр үндэстний хэмжээнд та харъя. Өнөөдөр л монголчууд янз бүрийн ийм төрийн бус байгууллагын төр гарч ичээл би л монголыг аварна би л монголыг үгүй шттээ энэ монголч нь монголоо хайрлаж исэн хүн нэг бүрийн тэр их хайр тэр их дуулуур үндэснийхээ эрх ашигын төлөө төрсөн хүүхдээ хүртэл цаазалж чадчихсан тийм эцгүүд төр энэ үндэстэн бий болж исэн шттээ тэр эцгүүд биднэрт өнөөдрийг хүртэл хинт ч үгүй харамсараа барьж авсараа өгөө өстэй бидэнд тэгж ярих юм бол Бурхан тийм хүмүүсийг тухай бүрд нь босгож ирж байсан шүү дээ. Цогттай жиг бурхан босгоогүй юм уу? Босгосон гэж би итгэдэг. Мандуухаас ицэн хатан босгоогүй юм уу? Босгосон гэдэгт итгэдэг. Ганцхан хүн болгонд, хатан болгонд тэр гайхамшигтай тэнгэрлэг чанар байгаагүй л байхгүй юу? Гарч ирсэн хатан болгонд нь, гарч ирсэн тайж болгонд нь тийм байгаагүй байхгүй юу? Гэтэл өнгөрснийгөө өгөөсгөлгүй одоо л бид нар яг юм тийм юм байхгүй. Тийм юмыг түүх арчаал хайжсэн. Бид нар түүхийг мэдхийн шүү дээ. Уншдаг болвол та. А харин үнэхээр тэр үедээ танигдаагүй байж болно. Тэр үедээ гавья зүтгэлийн хинч үнлээгүй байж болно. Тэр үедээ үзлийн мухагаар үгсэн ч байж болно. Тэр хүмүүс байсан учраас. Тэр хүмүүс энэ газарт дуудагдсан гэдгээ мэддэг байсан учраас. Итгэдэггүй амаагүй. Цэн бүлэгт энэ үндэстэн оршин тогтносон байгаа хэрэг. Яг л адилах шүү дээ. Бурхны зарчмаар бүх дэлхий хөдөлдөж шүү дээ. Бурхны зарчмаар дэлхий бол бурхан байхгүй гэж ярьдаг. Яг үүндээ хулгайч байхгүй. Бүгдийг тэрнээс авдаг байхгүй. Бүгдийг.
бүгдийн тэрнээс авдаг. Угаасаа тэрнээс авахгүйгээр бүтээсэн бүтээл нь оршиж харагдаж хар боломжгүй юм зү та нар тийм биз дээ. Өнөөдөр би төрцөн байна. Намайг төрүүлэхэд хідэн үеэрээ хөдөлмөрсөн эмээнаар өвөнөр байгаа шүү дээ. Бид нар ярьдаг шүү дээ. Бидний үед бидний аав ээжүүд энэ төр ер нь их салдгүй байсан тий. Айгу бат гэр бүл их бат бөх байсан гэж. Тэ ер нь дээр үйд мүйд ба илүү өнөөдрийнхээг бодоход илүү доктортой байсан. Аав ээжүүд маань ядуу, хоосон, нойтон, коммунизм, социализм, бүмнизм, түмнизм юун дотор амьдарч байсан ч тэд нар хитэн үр хүүхдийнхээ төлөө амьдардаг байсан. Тэгээ монголчууд ярьдаг байсан. Өө хитэн хүүхдээ л мөр бүтэн байлгачихсан, хөлийг нь дөрөөнд хөргий, гарыг нь ганцанд хөргий. Тэгээл тэрний төлөө л зүтгсэндээ ах нь бол нэг илүү дутуу юм бол ирж хайгаагүй гэж ярьдаг тийм ээ. Хэрэг бид нар илүү дутуу юм хайдаг байсан бол та тэр төрөхгүй байх бүрэн магадлалтай. Дуулгаргүй байсан болвол. Тэгэхээр цөмөрөө нэг жоохон юм, жоохон талбун сэтгүүл ямар том. Заавал ингээд нэг сүнс дотор ингээд бодоол ингээд итгэдэггүй хүмүүст дуудлага байдгүй юм шиг, итгэдэггүй хүмүүст юу ч өгөгддөггүй юм шиг тэгж ойлгож болохгүй ш. Бүх ертөнцид өгөгдсөн баатрууд үе үеийн улс үндэстнийхээ төлөө өгч байсан тэр хүмүүс бүгд бурхнаар бий болгож байсан шүү дээ. Тэ зоригт зүрх. Тэж бурхнаар л бий болгож исэн хүн шүү. Бид нар тэр хүнийг зүгээр киног нь үзэж байхдаа л зүгээр Христэд итгэгч нарт байх ёстой элементарны мөн чанарууд байхгүй гэдэг шүү. Эцсийн бүлэгт. Тэм учраас эцгүүд маань үнэхээр амьдрал тэр амьдралдаа бол дуулууртай байсан. Хосея иш үзүүлэгч. Бурхан тэрэнд чи яваад янхантай суу гэсэн. Гэтэ харин тод сонсох хэрэгтэй л тий. Тад сонсоо гэж янхантай очих сууч болохгүй шүү. Маш тодорхой хэлсэн учраас янхантай очих суусан байхгүй юу? Та Хосеяг уншаарай. Тэгэнгүүт ихний хүүхэд гарч байгаа юм. Бурхан нэрийг өгж байгаа шүү дээ. Яагаад гэвэл би Израильд ийм тэмдэг үзүүлэхийг хүсэж байна. Дараагийнх нь гарч байгаа юм. Дахиад нэр өгж байгаа юм. Яагаад гэвэл би энэ үндэстэнд энийг үзүүлэх. Хосея бол зүгээр амьдралаараа хохирж байгаа байхгүй юу? Нэг тийм бие үнэлэгчтэй суудсан тэгэл хүүхэд гаргаад тэр нь тэгэл Израильд тэмдэг болоод Исикел 40 гэдэг хоног хажуугаараа харж хүний баас идэх тавлантай. Яагаад бид нар дуулууртай байсан бэ шүү дээ. Бид нар л харахаараа ааста. Хосея юм чи аргагүй дээ. Хосея чи ер нь нэг тийм жоохон одоо ягааны гудамжаар явах дуртай шүү дээ. Заадах чи ингээл бие үнэлэгч мүнлэгч нартай айгу. Тэд нарт зориус үйлчлэлтэй байх аа. Тийм биш л дээ. Тэр чин ариун хүн байхгүй юу? Ариун хүн шүү дээ. Бурхан юу гэж л бузар хүнийг аваад үгүй шүү дээ. Бузрыг асан ч тэр ариусгаж чадна зүгээр. Бид нар бурхан өнөөдөр та хоёрыг янхантай суу гэхгүй. Харин өнөөдөр цаг үедээ тэр ямар ажиллагаа, ямар технологи хэрэглэхийг хүсэж чинь тэрийг бид нар дамжуулах хийчмээр байна. Тэрэнд нь л бид нар дуулууртаа хандах хэрэгтэй. Ягаад эцгүүдийн хийсэн юм бид нараар үргэлжлээд явах хэрэгтэй байхгүй юу? Тийм биз дээ. За, надад хэдэн минут үлдсэн байгаа учраас миний дараагийн ярих зүйл бол бид нар яах вэ гэж. Бид нар одоо яах ёстой юм бэ гэж. Бид нар өөрийнхөө үеийнхэнд бид нар эцгүүдтэй бид нар дараагийнхаа үедээ яаж үйлчлэх ёстой юм бэ? Мэдээж энэ бол тэгж үйлчлэх ёстой гэж болчдөг юм бол биш. Гэхдээ түлхүүр ойлголт гэж байна. Түлхүүр юм гэж байна. Тэгээ би энэ хоёр түлхүүрийг онцолж ярьмаар байна. Тэр хоёр түлхүүр юу вэ гэхээр хамгийн нэгдүгээр нь хүндлэл. Би төрүүчийн бүтэн сайдэр ярьж байсан. Бид нар гимшлийг жинхэнэ утгаар нь ойлгох ёстой гэж. Та гимшлийн тухай бодсон баха. Би бодсон байх гэж найдаад байгаа штэ. Яг бурханлаг гимшил гэж яг юу юм бэ? Хүн буруу юмаа хийгээд гимших хүний гимшлээс огт өөр стандарттай бурхны гимшил гэж юу юм бэ? Бурхны гимшил гэдэг нь юу гэсэн үг вэ? Бурхан өгдөг байхгүй юу? Түнс би авдсан биш. Би гимшмээр байна гэж авчдсан биш. Эсвэл их амар гимшсэн дүртээ явах гэж оролддог ч юм биш. Айгу, бурханд надад өгөгдчихдэг. Тэр гимшил нь үндсэндээ цоошин хүнийг бий болгож идэг. Угаах нь шүү. Угаага цэвэрлээ танихдахгүй болгож гаргаж ирдэг. Давидыг яг тэгж гаргаж ирсэн байхгүй юу? Бурхан бол үгүй ээ, Давид бол Есүс Христийн үхэл ба дахин амилтыг амьд байхдаа үзээд гараад ирсэн нэг юм. Хүндлэл. Тэгэхээр хүндлэл ч гэсэн ялгаа байхгүй.
Би тэд энд ингэж битсэн байсан л да. Бурхан хотын сүмд тодорхой зориг харааг өгсөн. Энэ хараа зоригыг хүлээн авсан нь мэдээж пастор удирдагчд. Харин тэднийг хүндэлж хүлээн авч дагснаар сүмийн итгэгчд одоо энэ хараа зоригт үйлчлэгчд болон хувирдаг. Сүмийн зориг хараа нь удирдагч болгон тавьсан нэгнэр яригдаж байхад хараа зоригыг харахгүй байгаа хүмүүс нь тэрсэлсээр байдаг юм а гэж. Тэгээ би бас энд ингэ сонирхолтой бичсэн байна. Пасторч вэ, сүнсний эцэгч вэ? Алдсан ч бурхан чамайг хамгаалдаг. Бурхан чамд хайртай. Эцэг нь алдхад эцэгтэй хэрхэн ажиллахаа бурхан мэддэг шиг хүүтэй нь яаж харьцаж эцгийн алдаанаас хэрхэн хамгаалахыг ухаан тосгүй бурхан туйлын сайн мэддэг юм а гэж. Хүндлэл гэдэг бол та бидний хүндлэх ёстой нэгэн байна. Хичнээн алдаа хийгээд хичнээн амжилтанд хүрж байгаатай хамаарахгүйгээр явагддаг зүйл. Тэм учраас Библи маш олон газарт удирдах яваа хүмүүсээ хүндлээ гэж хэлсэн байдаг. Бид нар яагаад энэ тухайн их ярьдаггүй юм бэ гэхээр Джонатан Дэвид пастор шиг лав зөрөгтэй ярьдгүй. Магадгүй бид нар бас нялах балчир хангалттай төлөвшөөгөө учраас ингэж хэлэх нь хүмүүсийг чи намайг хүндлээрэ өндлөхгүй бол бурхан яадгийг би чамд хэлж өгч байгаа шүүгээ ойлгочихгүй гэж эмээдэг ч байж магадгүй. А Джонатан Дэвид бол энэ талаар маш тодорхой хэлдэг. Библиэлдэр бүр одоо юутай гэж байна шүү дээ 10 хуулийн нэгд орсон гэж. Эцэг хээ хүндэлт үлж газар дэлхий дээр урт наслана. Тэгэхээр хүндлэл гэдэг бол гимшлийг ойлгодог шиг бурхнаас ирэх ойлголт бидэнд өгөгдөх ёстой байхгүй. Та бурхнаас гуйх юм бол тэр танд хүндлэлийг ойлгуулж өгч болно. А хүндлэлийг би ч гэсэн энэ хүндлэлд суралцаж яваа. Хүндлэл гэдэг бол зүгээр л өнгөц юм биш. Сандал тавьж өгөөл тэгэл бүхэл зөөл солонгосууд бол үнэхээр өстэй яаж хүндэлтгийг биеэрээ харуулдаг тэдний зүрхэнд нь бас тийм гүн хүндэл оршдог шүү юу юу маш хүндэлсэн тэр бурхны өргөө хүндэлсэн тэр хүний нэг хандлага байж штэ нэг тийм айгүй тийм болгоомжтой хүндэлсэн тийм байдал байдаг штэ суруу штэ тийм сайхан юм а зарим газараач хитэрсэн байдаг ах уу эл пастор нуур бурхан болцсон тэгэл үг хэлж өрөөсө болохгүй бо пастрын өдөөс юм хэлвэл тэгэл үу галв юулэн тэр хүн чээс та бурхны өдөөс юм хэлсэн байж тэ чи чин одоо гэл баргал тэгш хаа тэр тухай биш гэхдээ хүндлэл бол байх хста бурхныг яаж хүндэлж байгааг маань бурхан тэрүүгээр имждэг байхгүй юу чи бурхан зөвхөн удирдахч пастор биш шүү эцэг их ах ихч маань хүртэл орж ирж байгаа шүү чи настай хүмүүс миний танихгүй настай хүмүүс хүртэл орж ирж байгаа шүү Бид нэр хүндлэлийг нөгөх ёстой хүмүүс байгаа байхгүй юу? Хүндлэх ёстой. Монголчуудын дотор муу ярын сүнсний хийдэг маш аимшигтай ажил тэрсэл байдаг. Байнга тэрсэлж амьдардаг бид нар. Ерөөсө таалагдахгүй. Ямар ч хууль тогтоол гарсан аа тий солиар нэг нь идэхгүй л юм гаргаж ирж байгаа. Идэхгээд гаргаж ирсэн ч гэсэн Ром номон дэр бүх эрх мэдлийг зөвхөн тэр тогтоодог гэж хэлсэн байхгүй юу? Хүндлэл байх ёстой шүү. Та мэдэж олно, би мэдэж олно, улаан цай идэх гээд байгааг нь мэдэж олно, идэж байгааг нь мэдэж олно, би нэвтрэхийг мэдэж олно, нэвт шүвт байж болно. Гэхдээ хүндлэл миний зан чанар дотор байх ёстой байхгүй юу? Хүндлэл гэдэг юм чинь энэ хүн чинь энэ улсын одоо тэгээ тодорхой эрх мэдлийг барьж аваа хүн шүү дээ. Монголчуудад тийм юм үнэхээр устж аваад миний зүрх өвддөг. Үхээсээ үлээ чи. Хогчин. Чиний хүүхэд үхэх ёстой байсан юм. Сая бас хэнийг хараасан байлаа? Энэ одоо энэ монгол хүн мөн үү? Би бүр үнэхээр гайхаж байгаа юм чи. Ямар их үзэн ядалтай. Өөрт нь байхгүй учраас л үзэн яддаг байх л та. Яг л тэр хүн тэгэл тэр альбан тушаал хашиж जैन, буруу зүрх зөндөө хийж जैन. Гэтэл тэр хүмүүс чинийг ажил хийж байгаа байхгүй юу? Тэр хүмүүс нэг хөдөлмөр хийж байгаа юм да ер нь бол чи бол буруу хийсэн ч идэж уусан ч чи би бол тийм идэж уудаг ёрын хүмүүс урт наслахгүй гэж би итгэдэг. Тэд нар мөнх биш үсттэй та нар хэлээчтэй надаа. Мөнх ерөнхийлөгч гэж байна уу хэлээч. Мөнх парламентын гишүүн гэж байна уу? Тэгвэл бурхан тэтгэхэ байлаа тэр гишүүнийг шүү дээ. Байхгүй шүү дээ. Үгүй идсэн ч ходоод хэмжээтэй шүү дээ. Мөнх ходоод гэж байхгүй. Шунлан чадахгүй гэж болно. Нас хязгаартай шүү. Бурхан зайлуулна шүү. Бурхан гаргаж ирсэн, бурхан тэрэн шигэ зайлуулна шүү.
Пойл тэгэж хараад илчлээд бидэнд битсэн байхгүй юу? Би нэг юм ойлголоо. Бүх дээд эрх мэдлүүдэд та нар захирагд. Яагаад гэвэл бурхнаар тогтоогдсноос өөр эрх мэдл гэж байдгүй юм байна гэдгийг би илчлэлээр хүлээж авлаа. Пойл битсэн байгаа байхгүй юу? Тэгэхэд л өмсөн, зүүсэн, хийсэн, ярьсан, одоо тэгэл өвдсөн, авдсан, үхсэн, хагдсан бүх зүйлээр нь бие бинийгээ баасаар болж байгаа юм шиг нь ялж байгаа. Ямар ч хүндэл байхгүй. Тэм учраас бид нар тэгэл ерөөс чөлөөтэй доромжлно. Оо тий, ерөнхийдлэгч нь хүзүүгүй. Харин ерөнхий сайд нь аймаг хүзүүтэй. Тэр хүн намхан байна уу? Тэр хүн өндөр байна уу? Энэ бол бид нар мэдгүй яагаад энэ нийгэм ийм ёрын л болж байгааг шинж авах та. Та бид тээр тийм байх ёстой юу? Та бид тээр тэгж ярих ёстой юу? Та зүгээр бод. Хин байх нь хамаагүй. Тэр нь ерөнхийлэгч ч байна уу? Танаа хорон дарах ч байна уу? Хамаагүй. Хорон дарах ажиллаа гүйцэтгэж явж байгаа бид нар хүндлэх ёстой. Та нар тийм хэрүүлч хүмүүсийг харж ирсэн үү? Бүх юмтай хэрэлддэг. Хашааных нь булан тэвж байгаа нохотой хүртэл хэрэлдэнэ. Чи одоо зайлаа сандаа манай хашааны хажуугаа хэвж байгаа. Зайлахад энэ байлаа. Зайл чи яв чи жоо гэ. Одоо тий ямар хэрэг байд юм бөө мэд. Хэвтжилээ нэ. Хорон дарга гэж эргүү юм байд. Гүй ээ. Эргүүч бай хамаагүй. Хорон дарга гэдэг байр суурин дээр гарцсан байгаа байхгүй. За тэгвэл бурхны өргөөнд үйлчилж байгаа хүмүүсийн тухай юу ярих вэ? Өөр ярих ч юм олдохгүй төхөө. Тэгээ энд айгүй тодорхой хэлсэн байгаа байхгүй. Ийм бид нар тийм учраас бид нар би харин нэг тийм хачин пастортай байсан юм а. Тэгээ би яг ийм болцсон гэвэл энэ таны буруу. Яг л бурхан Давидыг ямар хоёр эцгийн дор хүмүүжүүлс, ямар гурван эцгийн дор хүмүүжүүлсэнийг та олох хэрэгтэй байхгүй. Нэг нь Саул байсан, нэг нь Самуэль байсан, нэг нь өөрийнх нь эцэг байсан. Самуэль түүнийг тосолсон, Саул түүнийг алах гэж оролдсон, атаархсан, хорссон. Аа, өөрийнх нь эцэг бол тэнийг угасаал үл тоочсон. Хонирга хариулаа. Чи зүгээр энэ хавар ингээ малын хорго бууцтай энэ аюум янзлаа байж үү? Чи илүү юм санаархан гэж юу? Бид нар ийм эцэгтэй юу? Эцэгтэй. Тэгтээ Давид яаж өссөн юм? Иста тэр гурын хинийн ч дуурайгаагүй. Яг л бурхан тэр хүнийг өөрийг нь өсгсөн байхгүй юу? Самуэль хаанаас гарч ирсэн юм? Самуэлийн аав нь ямар ч мэдрэмжгүй багь. Хүн хүүхэдтэй болый гэж хаа. Хүүхдээр яхан би биш штэ чамд. Эр нөхөр хүүхэд хоёрч хоёр өөр штэ. Тэрийг ойлгодгүй хүн байлаа штэ. Илкана ч нь мэдрэмж واخхгүй. Тэгм учраас бидний тэгж хэлэх шалтгаан үндсэндээ байхгүй. Яагаад гэвэл бурхан намайг өсгödөг واخхгүй юу? А харин иргэн тойронд хиний дотор аваач тарих тэр өөрөө шийддэг юм. Түүний шийдвэрээр явагддаг юм. Зүгээр та тэрнтэй хамт амьдраад түүгээр өсгүүлж бойжулах л бод. Тэгэл тэр таныг цэв цэвэрхэн гаргаад ирнэ. Ямар ч ялгаа байхгүй. Хүндлэл дараагийн нэг гайхамшигтай зүйл бол яа харахгүй. Сайн мөс чанарын үйлчлэл ба. Сайн мөс чанараар үйлчлэнэ гэж бид нэр ярьж байгаа ш. Миний үйлчлжсэн сүмд маш том асуудал дэгдэжсэн. Асуудал дэгдэжсэн шалтгаан юу байсан бэхэр удирдахчдын маш их гүн завхрал байсан. Итсэн, уусан, унтсан, гитсэн, гисэн, тэгсэн зөндөө олон завхралууд гарч ирж байсан. Тим юмыг туулаа явж байхдаа нэг өдөрч би ажилласан чалаа байсан чалаа юм. Хэдэн оюутанд юм хийсэн ч байсан ч яашиг л энэ. Би хизээч тэгж бодож байгааг. Надад тэр хүмүүсийн юу хийгээ, яагаад явж байгаа нь тийм чухал байгаагүй. Мэдээж би уйлж байсан сэтгэл өвч. Харин хийх ёстой юм аа бол би яс хийдэг байсан. Манай нөхөрч ялгаа байхгүй. Ямар ч нас бид хоёр сэтгэл амар амьдэрдэг. Сайн мөс чанараар үйлчилж чадсан байхгүй юу? Тэдэнд гомцсон гомцоо аваад цацаал ингээд байгаагүй. Зүгээр л би яаж л хий өмнө нь яа сүм цэцгэлэн мандаж яхад яаж үйлчилж ирсэн? Яг л тэр сэтгэлээрээ л үйлчилж ирсэн. Тэр бурхан биднийг ийм байгаасаа гэж хүсдэг. Бид нар ийм байх ёстой. Сайн мөс чанараар юу ч болж исэн хинч таны дээр байж исэн та үйлчилж чаддаг байх ёстой. Тэгвэл бурхан танд сайн эцгүүдийг өгөх болно. Бурхан надад сайн эцгүүдийг өгсөн ш. Би бүр үйлс бурхан минь эцсийн бүлэг та өгөөчтэй шудраг биш ш. Намаг хин нэгэн сайн хүн эцэглэх ёстой байдс тэ.
Тэгээ надад сайн эцгүүдийн өгсөн. Тэгээ тэр хүмүүс намайг дагуулад, битэрийг дагуулад, та нарыг дагуулад ингэ явж байгаа хөө. Юу ч болж исэн ямар ч хэрэггүй зүгээр л үйлчлэх. Хүмүүст зүгээр л цэвэр зүрхнээс үйлчлж сурах. Ийм юм бидэнд хэрэгтэй аа. Бид нар эцгүүдийг ойлгож ээж бид нар ингэж чадна. Бид нар эцгүүдийг хүндэлж ээж бид нар энэ үеэ хүндлээд бид нар энэ үедээ цэвэр зүрхээр үйлчлж чадна. Тийм хүмүүс байдаг зүгээр нийгэм дээр. Баян хүн орж ирсэн ч гэл яг л нэг үйлчлдэг. Ядуу хүн орж ирсэн ч яг л нэг л үйлчлж идэг. Тийм хүмүүс байдаг те харахад нэг сайхан. Яаж юм гоё идэм бол доо. Ховролдоо тэгтээ байдаг. Ихэнх нь ер нь бол тэгэл ингээл ялгаалаа да ямар ямаараа ялгадгийг ямар нэг ямаараа ялгаал ингээл үйлчлэн л дээ. Бид нар ч гэсэн ялгаа авахгүй ямар ч нүүр тал харахгүйгээр цэвэр зүрхээрээ үйлчлэх. Энэ нь илүү сүнсний өсөлттэй юм да. Энэ нь ч тэ мэдхгүй да ер нь сүнсээр өсөх ч юм уу гүйч юм гихгүүгээр яг адилхан хөдөлмөрлөх. Яг адилхан үгсийг өгөх. Яг адилхан шаардлагуудыг тавих, яг адилхан хайрлах. Ийм юм бид нар бүгдээрээ сурч явна шүү дээ. Зөв цэвэр, ариун, мөс чанараараа үйлчлсэн байхын тулд. Ингээд үйлчлээс урчвал та битээр нэг том амьдралын хэм маяг гаргаж ирж дээ. Тэгвэл энд сууж байгаа жоохон хүмүүс, учрыг нь олохгүй энийгээр гүйжсэн жоохон хүмүүс нэг л өдөр та бидний суудалд суучихсан. Яг ингээд яриа зогсож шүү. Би тэгэх жоохон байсан. Тэгээд цуглаан дээр ярил нэг юм сонсдгүй байсан. Тэгээд гүйжл явдаг байсан. Харин дараад нэг л өдөр би сонссон. Яг ингэж явагддгийм байлээ. Бидэнд эцгүүд байгаа. Оо, тэр ах минь байгаа, тэр эгч минь байгаа. Сүнсний минь аа бол тэр юм аа гээл. Бидний дундаас тэднийг олж харна шүү дээ. Энд эндээс өөр газраас биш. Тэм учраас түлхүүр. Сайн үйлчлэлийн түлхүүр юу вэ? Хүндлэл. Та нэр хүндлэлийг ойлгох хэрэгтэй. Би хүндлэлийг хүндлэл бол дэндүү гүн учраас би хүндлэл дотор хөгжиж яваа. Гэтэ би хүндлэхгүй байхаас үнэхээр айдаг. Хүндлэх хараа хүндлэлийн эсрэг юм юу байдаг вэ гэхээр хүн хизээ хүний хүндлэхэ болдог вэ гэхээр зүгээр л тоохоо болохоор хүндлэхэ болдог байхгүй. Сексигээ байж л ийдээ. Яа айгүй ингэж те ирэм ойрч ялгаа авахгүй ш. Эхнэр чинь сайн уу те яах те яншаал яр гээл ингэ нохоо шиг ингэ л айж те. Хүндлэл зич байхгүй. Би нэг 3-4 жилийн өмнө нэг хүний орчуулганд явж ирсэн. Тэгэл орчуулга хийгээл байж захтаа би нэг юм харсан байхгүй. Хүндэл гэдэг бол ингээл нэг сургалтанд сууж муухаар гарч ирд юм биш л те. Амьдрал дотор харагддаг байхгүй. Энэ намайг айгүй айлгсан л да. Тэр юу байсан бэ гэхээр миний тэр орчуулж гэж байгаа монгол хүмүүст ямарч хүндэл байгаа. Зүгээр л хүндлэл байгаагүй гадаад хүний ч байноу тэг нэг намайг хүндлээгүй дэ ч хэрэг учраас зүгээр л хүнийг хүндэлдэг хүндлэл гэж ядсан шүү дээ хүнд тийм байхгүйсэн байхгүй тэг би бүр амар сонь нөгөө нурууны үс бослоо гэдэг шиг яа ямар амар юм бэ бид нар ингээд танигдаад явна тэртээ тэргүй бурхан бидний хүндэлсэнгүү өөрийг нь хүндэлсэнгүү эсвэл миний хүмүүсийг хүндэлсэнгүү гэж зодохгүй зовоохгүй алахгүй танд өгсөн юмаа буцааж булааж авахгүй гэхдээ та хүндлэлгүй амьдралаар амьдрал маш хэцүү байх бол. Хүндлэл гэдэг бол үнэхээр нэг л тэм тэнгэрлэг гүн зүйл дээ. Би одоо тэг үнэхээр хэлээр тайлбарлаж шилж мэдэхгүй байна. Би зүгээр үй юу яг харагддаг байхгүй юу? Надтай бас их олон жил хамт ажилласан нэг эмэгтэй байсан. Маш олон жил хамт ажилласан тэгээл үү их ойр татнас. Тэг нэг өдөр би бас яг харсан байхгүй юу? Ямар ч хүндлэл байхгүй. Тэгээ би гайхаж ийм олон жил хамт амьдарч гэн хамт ажиллаж байхдаа огт хүндэлдэггүй байсныг нь би харсан. Тэгэл юм айгу ойлгомжтой болчихж байгаа юм. За. Гэтэ тэр хүний бол буруу биш. Би тэр хүнд гомдоолж намайг яамаа чи намайг хүндэлдэггүй байсан юм шиг. Зүгээр би ойлгосон бохгүй. За хүндэлдэггүй юм байна. Тэр хүндэлдэг хүн гэдэг бол тийм ч илбэг газраар нэг гэвчээд юм бол биш. Энэ бол дарагдаа сайнмшрах, дарагдаа сайн нэр нүр олох ч юм биш. Агт өөр зүйл гэдэг. Тэгм учраас Пойл загталтаа юу гэсэн бэхэр боолоо хэрэг эзэн чинь итгэхч бол бүр илүү хүндлэл үзүүлээрэ. Яагаад гэвэл ашиг нь бүх ариун хүмүүсийн юм шүү гэж хэлсэн байдаг. Хараа би хүндлэх юм бол надад ашиг ирдэг биш байгаа байхгүй. Би хүндлэх юм бол бүх ариун хүмүүст тэр нь ашигтай болдог. Хүндлэлийг сурж болдгоо шүү хүмүүсээс. Яаж хүндэлж байгааг тийм ээ? Одоо би Филип пастор Джон Дэвидийг яаж хүндэлж байгааг ямар энгийн тэгэл ямар
Тэр чинь харж штт хүн сурж штт за хүндэн гэж яг энийг хэлдэм байндаа сурж штт. Тэгэхээр бит хоёр яа харахгүй тэр хим маягийг төрүүлэн гарах хэрэгтэй болж байгаа юм. Тэгжээж та нар тэндээс хүндлэл гэж юм байд юм байна. Хүндлийн хүндэл хэцүү талтай. Хүндлийг нэхэх арга байхгүй. Хүндэлсэнгүү гэж уурлах арга байхгүй. Чи намайг яагаад хүндэлдэг юм бэ гэх ихэнх хүмүүс чамайг яатсан гэж хүндлэх юм бэ гэх байх л да. Гэхдээ намайг яатсан гэж хүндлээд байгаа юм биш. Зүгээр ямар байр суурин дээр байгаагийн маань улмаас хүндэлж байгаа байхгүй. Би олон жилийн өмнө өөрийнхөө төрсэн аавын чид тэр чинь 90 оны үед тий. Аавынхаа нэг сул чанарыг харсан байхгүй юу? Бист амар гутраад ямар сул чанар манарыг нь хэлэхгүй байж болно шүү дээ тий. Тий. Гутарсан, би жигшсэн, би үдэн ядсан тий би бүр ингээл юу гэсэн айгүй дургуур үрээдсэн байхгүй юу? Тэгээд тэрнээ тэр сэтгэл маань аав надаа үг хэлэхэр зэрэг ашиглаж шүү дээ. Чи надаа үг хэлдэг хин бэ? Өөрөө ирэхгүй тийм бодогдддаг нэрэн шүү. Харин дараад нь би нилээ хожим аавда захаа бичээд намайг уучлаарай гэд. Тэрэн дээр бол нэг деталаа бичсэн л дээ. Манай биод амьдарч байсан. Захаа биччихээд тэгээд нөгөө захаа бичсэн ч гэсэн нэг сэтгэл ханд өгөхгүй байхгүй юу? Бид нэр заримдаа нүүр тулаа ярихаас хаалгаад идэв шүү дээ. Тэгсэн чинь манай аав угаасаа сүмдэр ирсэн. Манай нөхрийн машин дотор сууж. Тэгээ би ороод аав намайг яг уучлсан эсийг нь мэдэх хэрэгтэй шүү дээ. Аава би тэнд захаа бичсэн та уншсан уу гэж чаа. Аа өөдөө би уншсан гэсэн хэвгүй. Та яг уучлсан гэдгийг надад хэлээд өгөөч. Та намайг уучлсан биз дээ гэдгсэн чинь манай аав бүр амар нулимсан сэлгэнэл. Чи яагаад надаас уучлалт гуйж байгаа юм бэ? Зохистой би чамаас уучлалт гуйх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ би гуйхгүй аав тэр хам та надаас уучлалт гуйх ямар шаардлагагүй. Би танаас уучлалт гуйх хэрэгтэй. За тэгвэл би чамаа уучлсан. Тэр хүний ямар алдаа хийгээд яасан, ийсэн тэр бол миний шүүх, шүүмжлэх, миний бодох, санаашрах тэрэн дээр би алхахгүй байхгүй юу? Тэр алдаан дээр. А харин би хүндлэх ёстой. Хайрлах ёстой. Тэр хүн байхгүй бол миний амьдралын маш том хоосон орон зай амьдрал маш том орон зай хоосон үлдэнэ. Нөхөр байна. Ах байна, эгч байна. Хүндлэх ёстой. Тэр нууцыг бурхан та нарт нээж өгөх. Зэ зарим ч энэ нэгэ явж л байгаа юм. Тэм учраас хүндлэл гэдэг бол би таныг маш их хүндэлж байна гэснээр илэрдэм биш. Филип пастор номдэр эдгэж өгсөн биз. Бид нар бурханыг магтдаг. Гэхдээ тэр биднийг та ямар сайн юм бэ гэж магтдаг учраас сайн байхыг хичээдэг бурхан биш. Тэр чамайг тэгж дуусан ч дуулаагүй ч сайн хэвэрэл байна. Зүгээр л чи та аргагүй зохистой юм да гэж байж чадхтаа л дуулж байгаа байхгүй юу? Түүнээс тэр ингээл химбэ гэдгээ мартчихвал чамаар хэлүүлэх гээд байгаа юм огт биш. Хайртаа бид нар тань талархаж байна. Тэгээ маш их зүйлийг бид нар илчлэлээр ч тэр ойлголтоор ч тэр мэдлэгээр ч тэр хүлээж авах хэрэгтэй байна. Ялангуяа хүндлэл сайн мэс чанараар таны ариун хүмүүст үйлчлэх, сайн мэс чанараар гүн хүндэтгэлтэйгээр таны эцгүүд бидэнд өгсөн эцгүүдэд үйлчлэх, тэднийг хүндлэх, тэднийг хайрлах, тэдний хийсэн бүхэн хоосон хоцрохгүй тулд амьдрч чадах. Тийм л чадвар, тийм л зүйлс бидний амьдралаар дүүрэн байх болтугай аваа. Эцгүүдийн маань хөдөлмөрсөн бүхэн хоосон өнгөрөхгүй. Яагаад гэвэл бид нар үргэлжлүүлэгч нар учраас. Таны өв хоосон өнгөрөхгүй. Бид нар хүндлэл, сайн мэс чанарын үйлчлэлээс татгалзсанаара бид нар тэрсэлснээрэ бид нар өвөөсөө тасдагдж бид нар хувь тавиланга гүйцэлтгээс ухрах ёсгүй. Тэм учраас мөн эцэг минь бидэнтэй хамт амьдраач. Бид тантай хамт амьдрахыг сонгосон шиг та бидэнтэй хамт амьдраач. Бид нар таны эцгүүдэд хийсэн амьдралыг үргэлжлүүлэхийг хүсэж байна. Бид нар энэ үедээ ч тэр бид нар дараагийн үедээ ч гэсэн илүү баялаг тэр үеийг дамжуулж өгөхийг хүсэж байна. Яа гэвэл та бол алдраас алдар итгэлээс итгэл илүү давуу байдлаас илүү давуу байдал руу бидний хөтлөдөг бурхан. Тэм учраас дараагийн үе маань энэ үеийнхнээс илүү сайн байх болно. Өнгөрсөн үеийнхэн маань бидэнд үлдээсэн бүхнээр бид нар хамгийн сайн амьдраад дараагийн үе маань харин биднээс илүү дээр гарч ирэх болно.
хайрт эцэг минь ээ, таны мотор хотын сүмийн дээр үнэхээр байх болтугай. Та биднийг үнэхээр өөрийнхөө сүудэр дор байлгаж өгөөрэй. Та биднийг далавчин дор хумж бөөгнүүлж өгөөрэй эцэг минь ээ. Үнэхээр та бидний эцэг, та бидний эдгээгч, та хүч чадал тэнхээний маань их суруулж, та бидний айм учраас бидэнтэй хамт амьдрахыг туйлаас хүсэж байна. Тэгээ бид нэр таны хүндэтгэж танд гүн магтаалыг өргөж байна аа. Үнэхээр магтууштай хүндлүүштэй бурхан минь ээ. Энэ газар энэ үндэстэн дотор тэрсэл биш харин дуулгар бүрэн ойрхох болно. Энэ газар тэрсэл альва эмх замбраагүй байдал биш харин хүндлэл хийгээд альва гайхалтай зүв зохистой гэсэн бүхэн ноёрхох болно. Энэ нийгмийн хүчтэй соёл нь хаанчлалын соёл байх болно. Энэ нийгмийг захирахыг оролдож байсан бүх сүнсний ажиллагаанууд нэгэнт зогссон учраас харин таны ажиллагаа ихэссэн учраас бид нар бат итгэлтэйгээр үүнийг хэлж байна. Тийм ээ бидний эцгийн хаанчлал түүний соёл энэ нийгэм дотор хүчтэйгээр түгэн тархаж ихэссэн учраас бид нар танд талархаж байна. Бүх алдар бүх магтаал хүндлэл нь танд байх болтугай. Есүс Христийн нэрээр ярьж байна мэн. За би та нарыг бас хойноога зарлалуудыг анхаарасаа. Гарахтаа очоо уншичаарай заа ёо. Нэг тийм хэцүү биш шүү дээ. Хоёр хуудас зарлал байгаа. Тэгээд эх 7 хоног биш. Тэрний дараагийн 7 хоногоос бид нар Библийг хамтдаа уншиж ярилцах цагаа эхэлж байгаа. 7 хоногт 2 өдөр байгаа. Нэг нь өглөө, нэг нь орой. Тэгэхээр өглөө боломжтой нөглөө ер нь орой боломжтой нь орой бүлгийн уулзалтууд ихэлсэн. А Библийг унших хуваарийг бид нар дараа нь гаргаж ирнэ. А одоохондоо тэр хоёр зарыг хараад өдөр мөдөр бүх юмаа тэрний дагуу зохицуулчаарай. Тий, тэр бё явах сургалт гарсан байгаа шүү. За ёо та нар тэрийг хараад а үн унаа мунаага бид нар нарийн болгож байгаа та нарт хэлнэ.